Зашино нэмийн дүргийн бүгдээр 2024 он манай бажи ялтын зөвхөн бажи ялтын үзэгсэд аз жаргал эрүүл их амжилт бүтээл бүх юмыг авчирна гэдэгт итгэлтэй байна. Бажи ялт үйлдэлтгүүнүүд нь тэгсэн гэдэгт оноо гаргана цаашаа явна. Бажи ялт яг үзэж байгаа хүмүүст үстэй амар амар баяр юм дүү. Амар 2024 үстэй сайхан гарлаа гоё байна. Бусдын хамт тэгсгээд гарсан баг. Тэгээд 2024 онд эрүүл санхүүгийн аялыг хамтаа эхлүүлээгээд М банкныхан маань уриалж байгаа. Тэгээд М банк маань ер нь бол таны санхүүгийн нөхцөл байдлыг эрүүл байхын тулд одоо чинь тооцооллыг сайн хийж өгдөг. За тэгээд М-ийн найзууд таны санхүүгийн эрүүл мэндийг дэмжихийг зорддог. Яг одооноос эхлээд хадгаламжаа нээгээд эрүүл санхүүгийн аялаа эхлүүлээрэй гэж уриалж байгаа. Нэг жилээс дээш хугацаатай хадгаламжийг нээх юм бол та бүхэн хоёр хүртэлх хувийн буцаан олголтыг карта өмшүүлэх болно. Авах боломжтой бага шүү гэдэг дуулахад таатай байна. Тэгээд M банкны мэдээллийг M банкны сошиал хуудас болон M community Facebook group-ээс та бүхэн нэгдээд авах боломжтой шүү. Ингээд 2024 оныг эрүүл санхүүтэй хамт M банк таа. 23 онд ч чинийх нь гоё байсан. Гоё гүрсэн, сайхан гүрсэн шүү. Тэр нь ингээд амны бэлэг, ашдын бэлэг, за ер нь ихтэй дамжилт бүтээл гэдэг ингээд гарах юм бол ер нь жил болгон сайхан байдаг л да. Байдаг тийм. Жил болгон сайхан нэг насаар хөшөөч юм тийм. Тийм. Гоё сайхан байна уу? Сайн хөшөж байна уу бидэд? Ер нь хүн болгоно хөшөж байгаа л да. Тийм, нэг нас тавч, хоёр нас тавч хөшөж байна л гэсэн үг. За, чамар сайн сайхан юу вэ? 12 дугаар сард хэдий хэм? 12 сард хэдий хэм вэ? Яг энэ дугаар хачихтай айлцсан байгаа. Аа, айлцсан байна. Аа, 12 сард ингэсэн мөнгөө ингэхэд. Гүүг, миний ганц амардаг ганц л сар юм чи. Чи мэдэн шүү. Бус сард амар завгүй байдаг. Гүүг, тэгтээ нөгөө сайн нэг нөхөр юу ятсан бэ? Facebook дээр аялахын тулд сэтгэл байхад л болно гэдэг. Тэр сэтгэлээр бол аялахгүй л гоо тээ. Сэтгэлээр аялахгүй. Мөнгөөр хоосон сэтгэлээр аялахгүй. Жохон мөнгө бол байх хэрэгтэй ядаж тээ. Аа. Үүрмжтэй аялах гэж жохон мөнгө л бас бүр амар их мөнгө. Сар аялахад уу? Аа. Сараар үүрмжтэй аялах бол гайгүй. Сар гэж үүрмж чаад гараад авчихдээ. Сар гитар үүрмж дүр мөнгө тээ. Аа. Тийм байх үү тээ. Ош, сондос. Наач нөгөө дайс чи дрийг хардаа. Шин. Эч дайс болсон бэ энэ хажууд. Биш би ганцаар бидээ. Ер нь дайс гэдэг бэнтэр юм чи юу мэдхэр мэдчихсэн дайс гэдэг. Онго. А? Дайс бол ер нь за тэр эмгтээчүүд өдөр усний сенс усний тэр одоо юм дэж тэр одоо air rap гэдэг чинь ус ороогдөг. Тэр мөрөндөө бол эмгтээ хүмүүсүүд юм мөрөөдөн шүү дээ дайс. А тийм үү. Ер нь мөрөөдөл. Ер нь бол luxury brand. Тэр эмгтээ хүмүүс дайсгийн зэрэг усний сенс өгчөд бол за тэр бол амар том билэг шүү. Өөр зүгээр дайс л ахсдаг тэ. Тэгэхээр шат өөр чинь. Наад зүгээр яг өндөр мэдэхгүй багш зүгт. Тийм лакшэр брэнд. Оо амар гоё юм. Ер нь тийм гоё брэнд. Тэгээ гоё брэнд гэж ойлгочихсон. Тийм тийм. Тэгээ 91 онд үүссэн. Тэгээ Джеймс Тайс гэдэг хүмүүс байгаас тэгээд Сингапур төвтэй. Тэгээ бис юм бол альбан ёсны бас эргэтигэр гэдэг орж ирдэг. Тэгээ Дайсон брэндийг хамгийн өндөр нөгөө халуун агарыг нөгөө эргэлт үүсгэх замаар үсийг хатаж хэлбэлжүүлдэг. Инглисээс үсийг гимтээхгүйгээр олон төрлийн янз яадаг нөгөө явах боломжтой. Тэгээд өөр ингээд бүр их зүгээр юм байдаг гоё тийм. Тэгээд мөн үсээ ороож янзлах чаддаг хүмүүс бол илүү тохиромжтой. Тэгээд хамгийн гол нь хүүхнүүдийн зүгээр мөрөөдөл болсон бүтээгдэхүүн байхгүй. Яг эмгтэн хүн дөр ус гоё харагдах. Тэгээд PC бол аль байсны хүн. Тий, тий. Аа тий, аль байсны хүн дээр ус гоё харагдах. А тийм би зүгээр яг эмгтүүчдийн мөрөөдөл болсон зүгсээ сэнсэн хэлж байгаа шүү дээ тий. А дээрэс нь ганцхан дэрвэн шүү. Одоо наад чи байгаа бол надаас VR2 гээд одоо тоос өгч шүү дээ. 6 хошууд байхгүй одоо хивс хивс бүх төрлийн нөгөө бэлтэн шал ядаг. Нөгөө ингэж барьдаг тоос өгч шүү их дэмжгүйсэн сүүлүүд их амар санагдаад байна. Тий шүү дээ. Тэгээд хашиг үсгчний мактарыг мэдэрч одоо устгадаг гэдэг. За дээрэс нөгөө агаар зөвшөөрөгчүүд нь бас тасар. Ер тими маруулаас маш алдартай болж байгаа хэрэг. Хамгийн гол энэ үнэтэй брэнд. Окей. Гой мэдээлэл өгсөн баярлалаа. Үнэтэй шүү. Хамгийн гол үнэтэй. Яг дайсан тийм ихээр яг дайсгийн сенс эмгтэн хүн авахд бол ингээсээс тарцуулчихгүй үнэтэй. Тэгэхдээ Apple-с нэгтгээр PC Mall дээр байгаа гэдэг нь Монгол загжиг гэж байгаа байхгүй тийм. Тийм яа тийм одоо ингийн одоо сенс дээр багдгүй чи хамгийн өвчтэй магадгүй баг 40-50 мянга шууд уулна юм. Авч 30 мянгаар ч авах шүү дээ. Тэгээ дайс мөдрөөс хамаг үнэтэй л тийм л тийм. Үнэ авцсан байхад нөгөө чанартай юм гэдэг бол авцсан байхад эвдрэл нь ямар баху тий? Хэрэглээ ямар баху тий? Дээрэс нь охтуудын мөрөөдөл болсон брэнд нэг мүүл болохоор. Дайс альбус ихтэй PC Mall дээр байгаа шүү хэлмээр. За. Чи тооцоогоо хийчээ. Хадгаламж байгаа юу?
карта руу. Та хадгаламжтай юу? Хадгаламжтай юу? Хадгаламжтай байв юу? Та нар яачаад байна? Танд хадгаламж байгаа юу? За байгаа, байгаа. Хадгаламжтай бол кэшбэктэй байхгүй юу да? Аа. Энгийн хугацаатай хадгаламжаа нэгэд жилийн турш M-Basic картын гүйлгээ бүрээс 2% хүртэлх дүнгээ буцаан аваарай. Хадгаламжтай бол кэшбэктэй. M-Bank. Өнөөдрийн дугаарын зочноор Эдик Продакшны жүжигчин, Эдик Продакшны захирал гэж явж байна уу? Эдик Продакшны захирал манай Игчэн маань өнөөдрийн дугаард орсон байгаа. Тэгээд 5 жил одоо 6 жилд орж байгаа. Эдик Продакшн маань энэ хугацаанд ямар уран бүтээл хийсэн, юу нэг Игчэн гэж хин хаанаас хаахурж яваа залуу юм гэдэг өнөөдрийн дугаараар сайхан ярилцсан. Тэгээд Игчэн чинь бас ноцтой гэдэг. Шинэ үеийн Игчэнгүүд гарсан. Хөтлөж мэдгүй. Бас Игчэн. Одоо харин тэр санхүүгийн тайлан хэдлэл авна. Аа тий. Зайн Игчэн гэрж байна. Яг нэг амралтын өдрүүдээр ч яг нэг хооллох зочин байдгуу тэгээд. Тааш тийм байна. Тийм ээ. Арга ураад. Тэгвэл яг тэгсэн гэсэн чинь манай гүнхтэй тэгсэн чинь арга ураад ингээд дуудчих шүү. Манай хичиж ихтэй мундаг шүү. Манай хичиж юу ярьж байгаа юм? Манай хичиж одоо бас одоо бас олон жил болж штэ хичиж юу юм бол урлагт. Тийм үстэй. Одоо чич бас одоо хэзээний л хичиж мэлээд юу юм тийм үстэй. Шинэ үеийн хичин гэдгээр нь би хувьд анхд нь л мэдсэн штэ. Шинэ үед хэдэн оноос эхэлсэн юм? 12 оноос 18 оны хооронд 7 жил. Тэгэхээр ч одоо 12 оноос 12 жил өнгөрцөн байгаа байхгүй юу? 24 гарсан шүү дээ миний дөө. Тэмээт. 24 гарчлаа 12 жил болсон юм шүү. Тэгэхээр чи одоо бүтэн 12 гэдэг чинь нөгөө бүтнийг нэг тэмээт нэг үе болдорч шүү. Биш 160. Аа. Хүмүүс чи 12-ыг 60 гэдэг юм. 60 гэдэг юм байна шүү дээ. Би аяга хэрэг заавтай. 12 чи 60 гэдэг юм ярьсан юм шүү дээ. За, миний найзаараа өнөөдөр PX-д гоё аягалж шүү. Тэсэй мохо ти төлөвлөгөө эхэлсэн мохо тийм яг зөвхөн дортл янг хэлж байгаа хүн олддггүй гээд хүн оролцлаа гээд нөгөө тийм үү гэдэг юм. Тэгэл тэлдрээд эхлүүл тэгэл баажигийн хаал болно шүү дээ. Ер нь энэ төлөвч үс эхнээс нь тэлдрүүлэх. Тийм минут тийм ээ тийм. Гахалтай гахалтай. Тэг урж орсон баярлалаа бас. Зүгээр зүгээр. За мөхс мө дүүгээ. Гурал шинэ жилийн сайхан хундаг тулгаад час Монголын шинэ шар хэрэг. Шинэ онцлог. Хойлоо бол гой пи ууж байгаа яат хөө сууж байгаа шүү гэдгийг хэлж. Энэ ара тэр нөгөө пи уудаг юм шиг дээ шүү дээ. Эхлээд хөөснөөсөө хоёр балах шүү дээ. Аа. Тэгжээч хөөснийгаа эхлээд амтыг нь авч дараас нь яг доотлын пивийн уул яг амтны гэдэг тодорхой амтанд орно гэж. Харин хоёул ч одоо нөгөө аливаа юм шинэлэх ухаан дээр хадаг наад хүн ч юм бол социализмдээ үлдсэн учраас тэр нөгөө тийм нөгөө тэмээд тийм. Би нөгөө таа юм шиг бас нөгөө тийм нөгөө усад бас нөгөө тэтэн жил ярих уусан гэдэг юм тийм биш болохоор хөөл байна л та. За манай ихч маань Edit Production-ыг байгуулад одоо энэ 2024 он гарч ирэх чинь 6 жилдээ явж байна. Энэ хугацаанд Edit Production маань ер нь миний харж байгаагаар тоосон суусан жил, уран бүтээлгүй суусан жил гэж байхгүй. Гэхдээ энэ хугацаанд нийт хэдэн уран бүтээлэг яг production-ыхаа зүгээс хийвэ? За 18 онд 10 сарын 26-нд яг байгуулагдаад улс цаасны тамга тэмдэг гэрчлэх мэдлэгээ бүгд нэг аваа. Тэгээд хамгийн анхны кино хүний царна гэдэг кино яг. Тэгээд одоо бол нийт нэг өргөн дэлгэцийн 7 бүтээл. Тэгээд IPTV зориулсан уран сайхны 2 бүтээл хийгээд 9 дугаар бүтээлээс 2023 онд 8 гэдэг уран сайхныг хийгээд дуслаа та. 5 жилийн дотор хийсэн. 5 жилийн дотор хийгээд. Тэр ерөөсөй 6 сард л нэг кино гаргаад байна гэсэн үг. Зас тэр чараа юм байна. Ингэжтэй бид чинь нэг хийгээд тавьчихдаг байхгүй юу? Тэгээд нөгөө ойрхон болчихдог. Тэгэхээр нөгөө нээлтүүд нь ойрхон болчихоор таа чам хурд хийгээд байгаа юм байгээд. Ер нь бол тэгээд бүтээлээ жилд бол нэг заримдаа нэг бүтээл, заримдаа хоёр бүтээл хийгээд тэгээд явчих. Тэгээд дарчд юм биш үү? Тэр нь жигдэ дараа л тэгээд нээлт нь болоход үлээ. Мөнхтөө хүмүүс л дарна л та. Аа яа. Гэхдээ тийм шүү дээ. Мөнхөө шууд гараад ор дуусах гэдэг юм. Тийм ээ. Зөв орлого тийм. Тийм ээ. Тийм ээ. Тийм одоо яг энэ шиг хэрчинд ойлол ингээ ярахад өмнө нь жишээ нь 3 клип нь бэлэн болсон дарцсан байж байгаа. Тийм ээ. Мөнхтөө. Хаал мөнхтөө. Хаал мөнхтөө. Гур биш ухуу нь 10-аад юм байгаа. Ойго ой би мөнхтөө үтсэн 3 клип байна. Тэр 3 бол 100 цоны хит туу. Оо зүгээр дарцсан байгаа. Клип үү хит хит. Тийм. Эйгөө нөгөө. А мөнхтөө хүмүүс нэг өөр ярьж тийм биш. Биш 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 биш. Ачаа тооч юм аахгүй. Биш чи кино хийсэн хүн мэдж байгаа шүү дээ. 100 нөгөө клип чи хизээ авах гоё болдгоо лээ. 100 мөн авах кино чи 100 натурд байж байгаа юм зү. Өвөл явах юм бэ.
Тэр өвөл өвөрмч чинь өвөл өвөл гоё клип байж болохгүй юм байна. Өвөл өвөл чинь шинэ дуусар орж ингээд дуу байгаа байна. А тийм ээ. Тэгэхээр л нэг дуу хатаа. Тантай танаа амтлагтай тантай бол юу ярих вэ? Гүг би Монголын домог болсон юм шиг юу ярих вэ? Бид хэрэгээд байгаа 100 нэг клип хийгээ таа гэж байгаа хөшөөхгүй дээ царай барьж ирдэс нэг юм. Нэг залуугараа л байгаа. Одоо энэ жил нас нь бол гिचээд байдаг. Харин явчаад байна. Чи нэг аамир юм шиг. Тав гарчаад байна. 40 идэлтэй. Бичээд орлоо 40 идэлтэй. Одоо хэдэнийх нь жилмэл орж ийн. Орж ийн байхаа жилмэл нэг. Жил болох болоо шүү дээ. Хаус. За цц. Жил орох. 40-ийн жил дараа. Дөнгөцөө нэг 37-аа ороод гарал гараа явлаа. 37 гараад явлаа. Гайхалтай байна уу? Гайхалтай. Тэг 30 ерөөс ихтэй чинь гिचээд ингэнэ. 37 ерөөс өгч гээд ингэнэ. За. Тэг 30 нараага дагу 40 нэмдэр бүр яг өгч гээд ингэнэ. Бүрээрээ. Тэгэхгүй тэгээд 40 нэмээ дагу. 40 нэмээ 60 дараа бүрээр мажид гээд. А тэгээд 60 дараа мажих хэрэг хариусан тийч гээд хариусан мажих. Шулууд. Гая болоод тэгээд яваад гэдэг гээд. Нэрээ тэг 37-ны жил хатуу хатуу гэлсэн чинь 49-ийнх нь бүр. Яа бүр өгдөг гээд Монголын нэг юм ууш тэ. Тэгээд 49-ийг давчвал за чичүү 60 дараа 33-ны мөчлөг гэж үүдэг үстэ. Нөгөө ээж мэждэ нөгөө хатаг сандар сүүмүү барайл. Хэдний мөчлөг 33-ны мөчлөг гэж. 37 шээ 33 биш үү 33 мөчлөгөө 33-ны мөчлөгдөр нөгөө ээж мэждэ хадаг суу бариад нөгөө дээл өнгө мөнгө бариад баярлуулдаг баярлуулдаг тэгээд хэзээ тэр гээсэн 30 а тий түүжил хийсэн энд 33 мөчлөгийн чи гуруудад авцсан байгаа шүү дээ тийм ээ тэгээд авцсан байна чи яа тий чи яг юу нөгөө яг хоёр жил дээр мажих дээр байгаа юм шүү дээ өвш болчих чи 30 салат байна 37-ны нөгөө давцсан юм давцсан байна гайгүй мэр гайгүй давцсан давцсан дав байгаа дав байгаа одоо хараад ирсэн юм шүү дээ тий за чи яах вэ яг хараад ирсэн явж байгаа юм шүү чиний тухай яриаг байна за тэгээд 9 уран бүтээлээс кино театруудаар ер нь үзэл хэр бай би бол жишээ нь танахаас хүний цааныг үтсэн мардаг үтсэн энэ хоёрын бол кино мардаг үсэр үтсэн мардаг мардаг угаас нэг бүр бокс офис нэг хэсэг тэргүүлээ явц те тэргүүлж ирсэн тэгээд тэргүүлж ингээд араас нэг хоёр мундаг продакшн хоёр кино орж ирээ тэгээд гур руу чагссан тэгэл 2022 онд одоо манай 3 кино чагссан нэг бокс офис тэний аравт мардаг 3 чагсаад үзэл дээр тэгээд хар ажил гэдэг кино 5-6 гар чагсаад хуйлаас гадар гэдэг кино 7-8 чагсаж ирсэн яг ихний бокс офис 3 чагсаад бас гоё юм билээ ихний 3 Тийм арт манай 3 кино байна гэхдээ тэр ара одоо ингээд хийсэн кинод хүний цаан тий сайн нөгөөх нь хар ажил хуйлаас гадуур ингээд тэр ер нь ингээд сонгоцог бас сэтгүүл нэг тийм жоохон хар бараан тий талдаа байгаад байна тий ер нь жоохон тийм ер нь бол инглиш ер нь акшн акшн кино ер нь инглиш юм аа нөгөө бидэд анх нөгөө нийлж ярих та ингэсэн бохоггүй ер нь хэлээ монголоо өмөрсөн монголын газар нутгийн өмөрсөн монголын энэ болохгүй бүтэхгүй нэг юм нийгэмд яваад байгаа юм шүү тэрийг жоо уран сайханжуулаад нэг нэг хүмүүс ч хүргэж ингэж явъя. Тэгээ газар нутаг хайл ахуул, барилга бот байгуулт байгуул тэрийг нэг багцлах дугарч явъя гэж. Тэгээ ер нь бол тэрийгээ дандаа барьж явж кино гоёд. Тэгээ тэр нь ч тэгээд одоо үзэгчд ер нь тэгээд дийлэнх нь манайхыг үздэг. Үзэгчдүүд ийм кино ер нь тэрийг бас хүлээдэг болсон юм би лээ. Тим кино, тим сэдвэр хийгээч. Чатар маш их мэдээд дурж ирдэг. Ийм баримттай нотлохоотой юм байна. Энийг хийж болох уу гэд. Зарим нэг нь уншингууд үнэхээр дэлгэж болохгүй юм байна гэдэг юм чи тэгээд. Тэ штэ. Үнэхээр болохгүй юм бас байдаг штэ болсон. Үнэхээр болохгүй бүтхгүй юм байдаг штэ. Тэр нөгөө дэлгэж болохгүй нууц гэдэгт бол яг тэр нөгөө мардаач орох байх л та. Тэрний талаар ер нь би ч гэсэн нэлээд сүйд мэдсэн. За мардаа гэж хот уурхаа байсан юм байна те. Тэгээд энэ тэр нь ингээд яасан юм байна. Нууц байсан юм байна. Монголчууд ер нь очиж үзээгүй юм байна. Одоо очиж үз болд юм уу тэр? Одоо хоритой юм билэ. Бас хоритой. Урааны юу ч нөгөө хорт энергич нөгөө 200 метртэй 200 жилтэй үлээ нөгөө уцсан тохиолдол. Аа за. Гардгүй юм гинэ. Тэгэхээр одоо нь улсын хамгаалтанд улсын нөгөө харуул хамгаалт хамгаалдаг. А тэр эрдэс гэдэг хотуудад багс болцсон. А тэрний ойрхонтой бол нэг уурхаа байдгийн. Тэрнээс л уран гардаг гэж боддөг юм байна. Ер нь очиж үзчих болдгүй юм билээ. Бид нар бас нэг судалгаа хийх гээд очисон. Очоод очоо гэсэн чинь оруулахгүй. Тэгээд тэр аавын нутгийн иргэдтэй уулзаад гэсэн чинь харин нутгийн чинь нэг амьсэрэг байсан нэг 80 гарант өгсөн юм байна. Тэрнээс ерөөхдөө жоохон мэдээллүүд аваад тэгээд архив орж мэдээллүүд аваад тэгээд нутгийн ер нь ганц зөв мэддэг хүмүүс мэдээлэл аваад тэр нүрсээ гэдэг юм байна. Тэрнээс чинь бол хаалттай таалттай тий. Тухайд хаалттай хот байсан. Одоо нөгөө социализмын үед орсод ирж ядаг гэл тий. Чи энэ талаар юм мэдхүү дэр үе юм байж ч. Би ч нөгөө 90 онд дөнгөж төрсөн юм шиг одоо ийм баг байдсан л тий. Аа тий. Тами сайн тиймээ. Таврыг яхаа сайхан бас нэг юм мөчлөг мөсгөлдөр явсан баг тий. Тий, таврыг сосоод. Таврыг сосоод байж юм би гоё. Энд гэхдээ аяг ингцүү мэн тий нэг ингэж харж ярих. Тий, нөгөө зөө яхаа зүгээр. Нэг юм зүгээр үү? Зүгээр зүгээр. Хүзүү гоёдоор гардыг. За за за. За тэгээд юу хамгийн гол нь гоё юм өнөөдөр нөгөө яг ингчин бас ирдсэн. Ингчээс асуух юм зөндөө байгаа. Зүгээр зүрх нь л яг оролцох байхгүй байгаа дуудчлаа гэдээсэн. Гүгүү хариу. Зүгээр зүгээр. Яа тэгээ сайхан. Зүгээр хамгийн гомгүй тий. Зүгээр. Энэ 341 мянган багчаа өөр хэд
Дандаа би нэтрүүний орч харлаа л да. Дандаа амар амар дагч хүмүүс ордог юм биш тий. Манах уу? Тий. Гүй ах бай гайгүй гайгүй хоо. Гайгүй. Гайгүй гайгүй. Нэг гайгүй. Дүүх нь голгочихгүй байгаа гайгүй хоо. Нэг хідэн гавьяж үжигчин юу гэдэг хүмүүс маа. За баяха. Агдаха. Тий. Анаха гэдэг. Анаха остай осн. Бага бага бага. Тэр чинь ранкер ороод байгаа. Чинь бас айгүй мохоо яадаг юм шиг дараалаад ингэдэг ранкер ороод байгаа. Тийм ээ. А ранкер ранкер орж байгаа тийм. Миний дүүс гайгүй 200 жагсаад шүү дээ. Гэтэ ингэж миний араас нэг 4-5 оролт дуусах хэрэгтэй баг тий. А за бас тэгж миний дүү ерөөсөө нэг 200 хоолын тал тэгж боддом юм Монгол ус. Агүй бас бага бага тий. Тийм ээ. Би бас муу буруу ярьж байна. Муу болохгүй бол би баска хуйгаач орж чадна шүү дээ. Тийм ээ. Сониус ясаг нэ одоо би ахиж хуйгаа ер нь муулах болилоо шүү дээ. За яс юм. Өчтөр урдчлар шинэ жил дээр орчлоо. За. Тэгээд манай хуйгагийн ээж байсан байна. Цамд хэлж байна тий. Гэхдээ бомбит хэлсэн байна. За. Би юу н бааж ялт үзэх байсан. Миний мөнгө дандаа муулж байна. Тийм тий шүү дээ. Би ч амнал тий л хэлсэн. Тэгээд манай хуйгагийн ээж надад уулчих. Тий би одоо хуйгаг хийчих. Муулж явахгүй би одоо. Нэр би одоо алдсан юм байна. Хуйгагч нөгөө тойрын нөгөө влогон дээр орж ирээд хаал хийдэг юм. Тэр биш шүү дээ. Чи бол баска. Хуйгагч ч байгаа нөгөө нэг нэг сонь царайтай нэг хаалцсан. А тий а тий а. Одоо гэдэг яах гэдэг юм бэ хөөхт тээ. Гэтэ миний нам хитэж зүгүр байхгүй гэдэг ээж нь яах гэдэг юм бэ? Одоо өнгөрсөн өнгөрсөн. Одоо вирус гэр бүлтэйгээр муудсаар очлоо шүү. Би ч анх хэлсэн шүү дээ ээж нь уурлаад байна аа чи над гэсэн чинь. Тэрнээс хойш гүвсээр болдарсан. Одоо гүвсээр болдоо. Одоо эдвэрдэш нь хідүүлээ байна. Манайх одоо яг үндсэн тавлаа. Таван жүжигчтэй. Тэгээд нөгөө кино уран бүтээл дээр дууддаг дүүнер өгдөн шүү. Нөгөө жүжигч болсон мэрэгчлээ дүүнер нэг 20 хэдэн дүүнер байгаа. Тэгээд тэдрийгээ нөгөө кино уран бүтээлээр салинжуулаад үндсэн тав бол яг хой хөвчлээ аваад тэгэл ингэ залжил явчихдаг. Тогтмол залжил. Ер нь бол анх дөрүүлээ байсан. Тэгээ 2023 онд тавуулаа бол тэгээ 5 жил дээр тавуулаа бол тэгээ 6 жил дээр зугаад болоо. Тэгээ л тэгэл тэгэл явчих. Яг 20 жил дээр бүс таймер болох. Цалингаа цалингаа дэл 20 жил хүрэх нь үү. Тэгээ тавуулаа байгаа бол. 20 жил дараа юм билэ. Нэг мэтэл 20 жил болчихсон юм билэ л дээ. Зээ манай Монгол улсын хоол. За гоё. Шинэ оны гоё шинэ шүл. Өө за эн чин гоё бүр алагчлаа. Лавшаа ороод ирсэн. Юу болж байна вэ? Яг насанд нь таарч өгөөд энэ юм уу? Аздэрт Dyson Brand Аз-Бэйсний онцгой хэрэгтэйгээр зөвхөн PC Mold хотод данд гарлаа. Би Авито. 7575 3535. Энэ юу вэ? Хоний часан толгой. За алаач. Оо, за баярлаа. За. Алаачлаа. Хоний часан толгой. Ийм үйдгүй штэ. Толгой хэрэгч. Миний бол хоний часан толгой эдэн үстэй. Эдэнгүй эдэн. Ингэсэн юу нэ айл аймгийн Би Дормт аймгийн. А Дормт гэм боо. Оо угаасаа. Тий, Дормт гэм. Өдөр нь угаасаа нэгээ. Тий, орк хий нэг нэ. Үгүй биш орк. Аг орк үтэн нэг нэ. Буруу үг шүү. Юу юм? Өөр шүү. Тэгэл тэгдэг үстэ орк код орж ирлээ. Биш биш биш. Тэр утгаар. Наадах чинь буруу энд яг буруу юм байдаг байхгүй. За. Орк гэдэг чинь хөдөөний гэсэн утга биш байхгүй. Бүдүүлэг юм. Бүдүүлэг соёлгүй гэсэн үг нэг. Хоёул айдлах нь орк юм шүү. Би яц. Тэр дагсан юм. Гүг. Ер нь бол монголчууд ч одоо бас гайг болоод байгаа л да. Тэгэхээр яг ер нь бол бүр үнэхээр бүтэлг хүмүүс бас байгаа шүү. Бага бага бага. Тэр хүмүүсүүдэл бол бүгдээ гоё болчих, бүгдээ гоё. Нэг үе бодвол бас манайхан ч бас гоё болчих. Гоё болчих, гоё болчих. Хамгийн гоё. Залуучууд нэг айх. Шинэ үе бол бүр гоё болчихсон. Шинэ үе бол шал болчихсон. Шал болчихсон. Тэг. Нөгөө нэг яг л чиг үг ингээд бүр ингээд цусны сууцны гэдэг орхот бол байдаг л да. Тэрийг бол яаж чадахгүй л да. Биш миний дөө ингээд энэ үсэлсэлт бас яг кино зориулсан үсэлсэлт юм зүгээр байгаа юм уу? Байгаа юм үстэй. Гэхдээ байгаа нь нэг шинжлэр нэг жоо ургуулад Тэр нэг ингэж юмгсэн шүү дээ. Ямар нэг яг чамд ингэж наад учраас гоё гинсэн байх. Гоё гэж хэлээгүй. Хүн чигээр юунд орчдгийг чинь боогс орчдгийг нэ. Иргэн төрн байгаа бүх нэг чамны нэг студи чинь там аа гэж. Миний хөш наад учраас гоё гэдэг чинь ингэж үсэд. За болчихъя л доо тэгээд. Энэ нөө барбер би баг багцуд энэ нэг нэг. Би баг багцуд нэг орс кинод Иван Дурак гэдэг багийн үсэг юм хөл болдог. Тэнийс хойш тэр ингэж л гач ирлээ. Тэгвэл гүн доош ийдэг юм байна. Гэтэл тэр эхлэл нь байлгүй дээ. Тэмүүж эхлэл эхлэл. Чи цаашаа зүрх зүрх юм уу? Би л байхaltaй юм байна. Миний дөө хоол идж байгаа. За юу юунаас ийм нэ? Чи юу төвчтэй дээ? Гой газраас. Дорндох нэг бол би сайн мэднэ. За. Манай дорндох одоо миний сайн мэд одоо манай одоо адиа байна. Манай манлаа байна. Манай сүлгэр орсон те. Тэр зүйлээ дорндох. Махнар чинь одоо байна шүү. Тэ. Адиа манд мөөжг ч юм байна тий. Жинхэнэ бужнууд гэдэг гараад байгаа байхгүй юу? Яг хүндүүд шүү. Эйг хамгийн хүндүүд тий. Адиа чимд одоо миний одоо шавин шав штэ. Тапавс. О тийм үү. Тэн тэгвэл дорнд ч юм бас нөгөө авистнууд бас ихтэй юм шүү тий. Жижигчэд ихтэй юм шүү. Тэгээ тэр дундаа нөгөө хошуурлын жижигчэд ихтэй. Тийм. Одоо боёо ах байна. Боёо ах ч одоо дорнд ах тий. Аав нуттай байхгүй. Тэгэхээр нөгөө дорнтих гэж өөрөө овглож явдаг. За. Тэгээ талигач амби ах байна. Оо тийш амби. Амби ах чи яг хоёр орооны яг жинхэнэ нөгөө
Энэ хүн хоёроо орно. Танаа хачин тэгвэл үгүй танаа над чинь тэгвэл ёстой авьяастай юм хүмүүс энэ тэгвэл шүү. Тэгээ ошин урлагийн байх авьяастай хүмүүс л байна. Тэгээ манлаа хади ах, мүүжиг ах. Жинк ах нар ч. Жинк нэг. Тэд нэг хүнхэн амьдрал дандаа хүнд амьддаг байна. Дандаа хүндүүд шүү. Тэгээ дандаа хүндүүд. Тэгээ хамгийн хүнхэн баг атай юм ааш. Зүгээр байхгүй би үл атай мөнхийн мөнхийг өвч авч. Утсаараа гутал гөгөөд гэтэл нэрсэн. Амар ах шүү дээ ёо. А? Яг яах вэ? Ингиж мингсэн үлдэн таарат хэрэггүй шүү дээ ер нь. А тийм үү? Гоё шүү дээ. Тарихгүй шүү дээ. Тэгэл хурдан зугатахгүй л үлдсэн. Одоо ч ахмаа нуухай болчихсон л та тэгээд. Адын гоохой болчихсон шүү дээ. Тий. Бид нар дахн руу нөгөө ахтуугургийн киноны нээлтээр явахгүй юу? Аа. Дахмаа мордоод. Аа. Энд дээр мордоод. Мордчул гоё л та. Хоёр хоног мордоод. Аа. Тэгээ маадар ахч нөгөө эдрийг нөгөө хэд нээж байгаа ээж гэдэг. Маа ээж бити хуугаад байл та гэж ваа мэд чинь гэл. Тэр цагаас 2 цагийн дараа синий санахгүй шүү. Танихгүй. Чи баа. Түр хэмжээ хийе гоо. Түр танихгүй юм чи. Нэг ч юм биш тэгээд жон мастан гэдэг. Бошоод дээр тайлахгүй л болохгүй. Ямар ч үгүй байхгүй. Уулан тэгэл бас нэг ах гэд хүндлээд байгаа бас тээ. Гэхдээ ингэж хэлдэг шүү дээ. Гэхдээ юу ч хэлсэн. Чи хийх юм. Гэхдээ тийч ингэж зарим хүмүүсүүд уусаа гаранд нь ордог. Зарим хүмүүсүүдийн юунд нь ордог. Чи хүнийг өөр болгож чаддаг юм шүү дээ. Бүтэнд нь орчдөг юм шүү. Шал өөр юм болгоо тэгээд. Зарим хүний ингэж гаранд нь ордог салавч үүдэг нэг хүн баг шүү. Тий. А? Нүг ээж нь уралдаг хүн? Одоо би хийчих. Би яах юм амар ярьж шүү. Би хийчих зүгээр байхгүй юм байна. Бидний нам би зүгээр байх хэрэг улам бүр хийгээд байгаа санагдаад ядаргат. Тэг тийм хүмүүс үүдэхтэй нэг юм. Байдаг байна. Тэг гол урчгийн кадр тасарчаад нэг юм зөв юм яриа яваад ингээд ой ой магаш тэгээд юу ч сандгүй. Байн байн байн. Яг хоо тэгээд тэр аанда тэгээд юу ягаад сурахчих үзтэй. Тийм ээ. Гэтэ яг шинэ сандаг шүү дээ. Та сандаг үстэй. Яг ингээд ингэсэн үед бол ганц хоёр ингээд орой маргааш нь өглөө осоод юм нойлд мойл сууж явахдаа аа өчтөр тэгсэн гэсэн ингээд ухраагаад бодож сандаг үстэй. Сан сан сан. Сан. Би нэг фейсбүүкээр нэг юм яваад үстэй нэг огт сандгүй байдаг шүү хөтэй. Байхгүй ээ. Бүгд санаж байгаа. Бити архинд буруугаа өгөөд та нар. А яг үнэ. Архинд бити буруугаа өгөөд та нар ухаанаа уухгүй шүү дээ. Санжил байгаа байхгүй. А тийч зүгээр кадр бичигдэж л байгаа шин карданд. А тий цаанаа үзэхдээ санахгүй байгаа хэлцэн амар байдаг гэж бодлоо. Тий тэгээ худлаа санахгүй нөгөө согтуу дээр амууг хараал мараал юм хэлчихээд тэгээ дараа нь манис архины гай сансангөө өгшөө гэв. Тэстэ мэдсэн юм. Тэр үг сонсож би дотороо ингэдэг болчихсон шүү дээ. Тэгээ ярьж байхад нэг бичээ. Тийм. А гэтээ бас байдаг уха. Кадр засчууд уух санахгүй байдаг юм шүү дээ. Гэтээ ярьж өгөхөөр санаад байдаг шүү дээ гол нь тий. Ярч өхөр. Тэ. Аа, тэрэн гисэн шүү дээ. Аа, тий гэдэг. Тус санаж л байгаа. Аа, би тэрэнтэй нэрэд хэлсэн шүү дээ, тий. Тий. Аа, тэр орж гараад идэм шүү зүгээр. Тийм бэл юм бэл. Би ч удаа мэдгүй. Тав шинэ уудгуулах сайн мэдгүй л байна. Аа. Мэдгүй гонаас нэг уудгуул. Инг чин бол одоо бол гэдэг нь бол гэдэг яг одоо ид уудаг гэж бол сайн л уудаг гэсэн мэдгүй. Уу, ууш. Бас алддаг гэсэн мэт тий. Ууш шүү дээ. Оюутан багтаа тэгвэл сайн л ууш шүү дээ. Сайн ууш тий. Сайн ууш. Оюутан багтаа тэгэл би нэг ингэжээсээ ихтэй нүдэ ярьж болж байна уу? Аа басна шүү дээ. Манайх юм цагийн үрд шүү дээ. Нөгөө би чинь кино урлагийн дээр сургалт өгсөн. Аа сугрын болмоо агч явдрын дээр төгссөн. Бас хүүц нөгөө ахныхаа сургалт өгсөн. Тий, хүндүүдийн нөгөө. Хүндүүдийн сургалт өгсөн. Мөж хэлсэн биш. Сойс бол жирийн дэглэмтэй орно шүү. Хүүц бол чанга дэглэмтэй гяндын шүү гэсэн шүү дээ. Тий? Хэцүү үстэй. Хэцүү шүү дээ. Тий, ёо. Хаалга нь орхол гэсэн шүү нэг юм. 0 мөлөр харангууд 0-ийн гаднаас нь хаалга юу тусдаг. Тэгээд сүүдрүүд байвал орохгүй шүү дээ. Ашгүй чи хурц гэсэн гэдэг. Ер нь бол олохгүй шүү. Тийм гэдэг курс. Чамайг нэгдэг курс авах гэдэг хэм байсан дээр. А одоо энэ та нар ширэг төмрөө гэдэг одоо нэг юм энийг нэг тоглоод яваадддаг нэг бүтэр нүдтэй. Ширэг төмрөөний юм уу? Том биттэй нэг юм төмрөө авах гэж байсан. За тэдний үед дасра байгаа байгаа. Энэ хүн шүү. Чангууд чанга шүү дээ. Нэгдэг курсыг гарахад бол хоёр нэг ингэдэг байхгүй. Ко яг нөгөө за уучлаарай гүцхи хаа. Дасна уучлаарай. Хамаагүй тийм. Нөгөө сүнс чинь ингэдэг. Өгсөн явдлыг чинь. Бас нэг ахны шанаа манаа өгөн шүү дээ. Сүнс чинь шанаа өгдөг байхгүй нэг юм. Энэ цээж мэжрүү ингэ зөгч мөхн. Цээж мэжрүү ингэ зөхөөлд гитаанч мэт байдаг. Тийм юм хүм яваа. Би ч нөгөө сүнс бас нэг жил сурсан. Хагас жил сурсан. Тэгээ нөгөө төлбөр үлдээс бол гүцрсэн байхгүй. Тэгээ орсон чинь нэг юм би хоцог тэгж бодохгүй цээж мэж үү юм уу хуцах юм болоо гэсэн чинь хамаагүй болоо. Оо нүд нүд дээс хамаагүй чинь үгүй юм байна. Хаяат чинь юу вэ? Би бинийгээ хайрлан майрлан байхгүй. Тэгээ би нэг өдөр дуудсан юм бид идэв. Хайр байхгүй. Тэгээ нэг өм төгссөн гарууд ингэнэ. Аамаа өндөр бахнар. Тэгээ нэгийнх нь хойно зогсоодох гэж яг ингэ сургуулийн хойно ингэ зогсож байгаа байхгүй. 100-аад өвтөн зогсож байгаа шүү дээ. Надад ирчүүдийн дуудсан юм шин. Тэгээ за цээж рүү а цээжээ бэлтэж бэлтэ. За цээж рүү гав даа даа гэх. Хилчин шүү. Оот бүгд юм. Я хүн тойлчих юм. Зүгээр юм. Зүгээр юм. Хич
тийм нэг юм яг тийм нэг юм яг тэр төгссөн гараад нь гэлээ чи чиний тийм гэдэг би хадраад би бүгдийг бас хамаагүй ярьчих дөө хамаагүй шүү дээ гэхдээ чиний үед тэр үе чинь бас нэг жоохон тийм үе нэ одоо тийм байха болчихсон шүү одоо болцсон бохоо одоо болцсон юм байхгүй сүүс сүүс бүр ямар ч юм байхгүй шүү бид нар яг тэр бүгсэн байха бүгсэн тайд бүгсэн байх байх тэгэнгүүт нөгөө яг ханараасаа нэг юм ганц авцсан хүмүүс чинь нэг юм тэ дүүнэртэй өгөх гээд бас нэг юм тийм би уламжлуулж өгөх гээд нэг юм уламжлуулж өгөх гээд шанааг нь өгөх гээд тий шанааг нь өгөх гээд хамгийн заваа нь нэг юм нэг тахтаа хоёр хоошир аваад тэр гээд хамгийн заваа шиг гээд тэ үгүй гэж хэлэхгүй заа төгөө гэж мөнгө өгөхгүй аа тэгээд дэрэс нь ядчих ойтон ламт бас өөрөө яа гэж байгаа би дотор ууддаг шүү Биста хоёр хоошурны мөнгө олж чадахгүй ямар биста 3 дуу 4 дуу гэсэн ойтон байдаг юм дулгаж ер нь тий ер нь тий айгүй муухай тийм тэгээ нэг арх ирж ирсэн шүү дээ тий Тэнгс юм аа. Тэгээ 2 дугаар 3 дугаар курст орохгүй юу бэ? 3 дугаар курст ороод тэгээ Атрын 3 дугаар аянгээ сургуулаа төлөвлөөд нэг юм 22 сургуулийн хүүхдүүд явсан. Төмс нөгөө хурааж мараадаг. Тэрэнд яваад төрүүлчлээ. За. Нэг сар явсан бохгүй юу? 20 дугаар төлөвлөөд гарч ирсэн. Тэгээ би ч нөгөө хамгийн турхан хамгийн жижиг гэн бич амар турхан байсан юм чинь. Тэгээд бүгдийн явсан нэг юм төмс огоор төрүүлэг байхгүй хил амраал төрүүлсэн бах тэрнгэр явж байгаа. Тэгээд төрүүлээд ирсэн чи сар байхгүй. Тэгээ нөгөө нэгийнх нь ч нөгөө танилцдаг бохгүй юу? Нөгөө ах нартайгаа танилцсан шүү дэр чинь нэг юм бичгдэг үл юм байгаа шүү дэр тэгээд тэгээд тэгсэн чинь нэг юм тухайн үед мөнгөчин гэдэг нэг арх байсан бохгүй юу за мөнгөчин гэдэг нэг хувийн үлдэр арх бохгүй юу мөнгөчин гэдэг архны нэр юм уу те а тий архны нэр бохгүй юу за тий тэр нь нэг юм 3200 чөлөө нэг юм үнэтэй тэгээ ингээд нөгөө нэгдүгээр курсын дүүнэр манай ангийнхаа танилцаагүй байсан дэр те а бүгдээ танилцъя гэж байна гэд байх үрэлэхгүй дутахгүй тэгсэн чинь дүүнэр яг нөгөө танилцагтаа орж ирэхдээ ганц юм бариад орж ботсон гинэ. Тэгээд дэлгүүр ороод нэг юм болор нэг юм арх байсан гэсэн. Надаа дүүнэ дараа ярддаг аахгүй болор. Болор нь арай жоох үнэтэй. Өнөөг нь жоох хямдхан байсан гинэ. Тэг мөнгөчөнгөө авахгүй байтал авахгүй байхгүй. Тэг хорон дээр ярилцгаад арай жоох хямдхан авцсан гинэ. Тэгээд авч бид ангидаа сууж байгаа. За ах нартаа ингээд танилцъя гэсэн чи би тэнд дэсгэсэн. Тэсландаа дормжлоод байгаа мó гэсэн гинэ. Тэгээд яг үнэтэй наа мó гэсэн. Наадхаа буцаагаад 3 мөнгөч аваад гэсэн. Олныг уух гээд байна шүү. Уу. Ахнарт үнтэйг нэг авсан биз дээ. Үнтэйг нэг авч хэлэх юм баг гэсэн чинь. Бүр хямдраад буцаад наадхаа буцаага 3 мөнгөч одог гэсэн. Тэр үн чи аюур удаг байсан байна. Гэхдээ ангаараа юм чинь бодсон юм шиг. Ангаараа юм чинь ганц шир хөрөхгүй байхаа. Олыг болоо гоё юм шиг бодсон юм шиг. Ер нь тэгдэл байсан баг. Гэтэ ер нь тэр оюутны тэр үед чи угаасаа ер нь юу ч олцсоо л удаг юм. Сайн байж та сайн гэдэг юу шүү. Чи чинь дөр хоймор цуучаад А наадхаа солио төр гурыг аваад ир гэж байгаа юм байна шүү дээ. Хомт биш ээ. Яг ангараа л ингэ сууж байгаа байхгүй юу? Гэтэ чи тэгж хэлж ингэхээр тэрэн дундаа ер нь баддаг нь болсон юм байна. 4-р курс яах шүү дээ. 3-р курс. 3-даа бас базад эхэлсэн байж дээ бас тийм бас хөрхөө. Гэхдээ яг байдаг чи нэг базах юм ихтэй тэгэл нэг ангараа тэгэл лүүртэйгээ танилцчих байгаа юм чи тэгэл альхан болгон үгийг үл хэрэгтэй юм чи тэгэл нэг ч актер базаа мацаа бол байхгүй шүү дээ. Гэтэ нэг ингүүлц үуч бас тэрийг гаргамаар санагдана л таа. Чи ингүүлц үуч яг нөгөө 2-р курст ингэсэн. А 2-р курс 20 дуу зөрөөд ингэж ихсэн байх тий. Тий, болив үл яваа. Эдлээ ямар адилхан сурч, ангираа гуралдаж байгаа л адилхан сурч яаж дүүнрээ эдлээ яхаад байх юм. Энийг эдлээ цосоож болохгүй юм уу? Тий, заавал зодч нүддэг юм. Өөр уран бүтээлээрээ сайхан дүүдэд шүлэг мүлэг эсвэл отрик төрөнд ажиллаж өгөөд энэнгээр нэрх гэдэг хэл л таа гэж хоорондоо ангираа ярилцаад. Тэгээ манай багш ч өөр чанга багш юм чинь. Айгуу багш. Танай тал нь юу нэг хамгийн сүүлийн үе юм бид. Тийм л бах тий. Юу нэг тэгэл бид юм да болив үл эдлээ гэдэгэр. Одоо бол бүр юу манайх бас бод энэ чинь тухайн одоо бол гэхдээ ямар ч тийм суулт юм байха болцгосөө. Би яг нөгөө би бол ингэж боддог юм нэг хүндлэл бол байх хэвээр. Аа яг тэр чинь урлагийн суулт. Тэгэхдээ нөгөө төгсөөд тэр чинь нөгөө урлагийн нөгөө хагас чиглэлийн байдал очоод мэдээж диаграмд очно шүү дээ. Диаграм гэдэг нь манай уран бүтээлийн кино урлаг таавар мэдээж урлагийн юм ямар ч бол одоо үг тийм. Диаграм кино уран бүтээл очих хэвээр шүү дээ. Тэгээд яг нэг ганц хоёр нэг юм залуучууд байдаг юм шиг байна. Нийгэмд одоо нэг ангид шалчихсан нэг юм гид сэтгэв. Тэ нэг юм толгоо идэхгүй нэг юм шалчихсан. Бид нар нөгөө таарын сонсоогүй нөгөө Марта кинон дээр жүжигчин чинь уран бүтээлчтэй гэж. Гэхдээ сонсох цаашаа тэр чинь уншсан шүү дээ Facebook-оор нөгөө. Синегээр бүр мэдээ гарсан шүү дээ бүр. Тийм. Тий. Гид сүгжээ. Тэргээд би тэр хэлмээр санагддаг байхгүй. Чи үхэр аавна. Үхэр янзлаа шүү дээ. Аа. Тий. Үхэр янзлна. Хойно аавна, хойно янзлна. Мэдээж мэдээч гид сүхө төгсөө гэсэн. Бид нар бол 2 3 хоног л гид сүгсөн. Гидсээр хоол хийгээд бутаа туур хийж өгөн, цоо хийж өгөн. Сүм Монгол хүн гидсэл хийдэж Тэгээ тийм залуучууд ч байгаа юм бас нэг юм ганц зэрүү гарсан юм тийм доторж хоомдч явдیں۔ Адилхан нэг уран бүтээл ороод тэгээд уран бүтээл болох гэж байж тэгээд заавал нэгнийгээ ингээд доош нэгэх гэж заавал нэгнийг харлуулах гэж. Энэ л дээ. Олуулаа байгаа тохиолдолд бол нийлээд яг өгснө хитэн л дээ.
Тэр бол одоо тий, жам тусгаал өгөөгүй шүү дээ. Тусгаалгүй жам жам л та. Яг хоол бол яг нэг за би нэг тийм нэг болж игэл идэхгүй гэдэг юм байгаа. Гэтэ яг бөөндөө байх юм бол юу ч хамаагүй дээ шүү. Тийш хамгүй л идэх ус. Тэр ч одоо 70 80 хүн ажиллаж байгаа юм шиг. Тийш та. Адина чал толгоноос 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 энэ чи надад үсвэлтэй. Хүн юм хэдүүлээ батшгаа. Тэгээд нэг балаа юу яагаад ах юм. Чи түр гоё чи надад гоё гоё зүсэл. Чи юм аяг гоё гэдэг чинь би чамаа хараад нэг юм бод. Толгоо молгоо бол идэж байгаа гэдэг чинь гоё шүү дээ. Гоё шүү дээ. Гэтэ одооны хүмүүс бас жоохон өөр юм идэх юм хэлсэн юм биш шүү. Тийм дээ манай хүмүүс бол маяглаад маяглаад идэх юм биш шүү. Тий орчингоо дагаа тэгээ нөгөө дэлхийч өөрөд аяарчлаад нөгөө юу болж шүү дээ. Бид нар бол идэж уух юм шал өөрөд эхэлж шүү дээ. Тэгээд айгуу би гайхаад байгаа байхгүй. Манайх нөгөө гоё амталчаар мэдхгүй. Магдалзын махыг юугаар идэх манайх мэддэг байлгүй дэрхв шүү дээ гоё тий. Юу өрөд юм? Хари юу гэж бодож чинь сайн боддоо. Хамгийн сайн махаар идэж шүү дээ. А? Хамгийн сайн махад махаар идэж шүү дээ гоё. Битүү шүрмэс. Болчоо. Амар гоё. Тийм үү шүү дээ. Юу өрөд юм тий шүү дээ. Тийм байхгүй юу? Тэ чи юу махны говьд бол хамгийн сайн мах байхгүй юу? Шүмэс булчин юу тийм юмар тий чи тэгээ тэр чи ингээд нөгөө янзлаад яаж хийж яаж? Юу гэсэн юм сайн мах юм уу? Юу юм уу? Бэнд бол хэрэгтэй. А тэрнээс хоёр яг ингэ. А Макдоналдс мах хийж штийм одоо нөгөө гойны нөгөө цул мах цах байдггүй л байхгүй юу? А. Дөрөв дахь зүгээр тэгэл тэгсэн мөрдөөс хэрэгтэй амар дуртай байдаг штийм бид. Тэ. Яг чи уус үхрийн мах л та. Бүр зорж ордош штийм. Зорж ордош тий. Тий штийм. Гэтэ та нар яг тэр мах нь бол яг тийм гой хамгийн гой мах байдаг шүү. Яг хаа тэр хараа ийм билээ. Одоо чи чаанда идэж л байна. Манай гойны цул мах цах бол биш шүү гэж байхгүй. Манай хоёр хүн бүр ингээд юу тэр ийм мах идэх мэдэх толгоо молгоо идэх хоньны гиз юм идэх. Яа дүүд яг угаасаа багтанд ийм мөгөөг болохоор чи хол өсчихөж байгаа учраас өнөр мөнрийн ахраа маа гэдэт юм бэ лээ. Тэгэн. Тийм. Тэгэхээр нөгөө тэр орчин буурах хараг байхгүй. Тэгээд дээрэс нь хүн ер нь яг хаа тэгээд идэх шалгүй шаа. Гэхдээ зөвхөн баажигийн төрөний нэг үгэн. Олоолаа яваад жаруулаад алуулаад зуугуулаад тийм мэдж яхад би юм мэддгүй штэ гэдэг байна. Ганцаараа ингээ байхгүй чи одоо за би одоо би чинь яг үнэн шүү дээ. Давшаа идэхгүй юм дээ штэ. Тэр бол миний бол 20 хэдэн жил бүрийг одоо нэг хүүхд тохсаа нэг би юм ялцгаа юм дургуун байна л да. Гом идчих чаддгүй одоо ингээ үнсгээ тэтээ цэг үлдээ. Хамд ороод ингээ бидгүүлсэн юм дургуун. Тийм дургуун. Тэгээ тэр гүйс давшаа идэх. Одоо тэр мөхрийн дургуун байна штэ. Эзэн ч гэрэтэн. Мар тийм үү. Эзэн ч гэрэтэн тэгээ энэ гурил ерөөс нь ялцаа суулдаж чаддгүй тийм бэлээ. Тэгээ нэг хүнд нэг дургуун юм байдаг штэ. Тийм. Тэгээ тэнгууд хүмүүс наа нэг Ача маяглаад байна. Маяглалтаа биш хэрэггүй. Нөгөө багаас ингээд нөгөө дургуй юм. А гэхдээ ингээд хөтөөмөтө ингээд бид чинь хамтдаа дотроо яваал ингээд тэр хоньны мах цах идэдгүү шүү дээ. Тэгэл яг олоолаа байгаад ингээд 20 30-аар явах юм бол хоньны мах цах хамаагүй идэв шүү дээ. Ямар ч арга байхгүй шүү дээ. Идэв шүү дээ. Манбаач ача яг энэ дээр бас юу тест. Тэнд маяглал идэхгүй гэж. Одоо ингээд гол юм уух юм бол өөө сайхан идчихгээл идчих юм ямар ч асуудал. Тэр нэрээ тийм бас. Нөгөө маяг биш болооч байгаа юм. Өөрийнхөө биед анхаарч байгаа юм болов. Одоо нөгөө шинжлэх ухаан хөгжөөд нөгөө биел мэдээлэл нь хөгжчихөөр за хоньны мах юм холстринтэй байна. Ингээд биед ингээд юм байна гэдэг. Тэ. Гэхдээ зөвхөн гэхдээ чиний хэлдэг үү? Даад аюулаа зугуула байхд бол тэнд бол яг бүгдээ хамтдаа идчихэж байгаа болохоор яг л хамтдаа байх хэрэгтэй. Тэр бол зөвхөн ганцхан жүжигч биш шүү. Тэр бүх хүний л юу тийм юу зүйл байх юм. Сэник дархлааг дэмжинэ. Тэр Марта киноны зургийн алтыг нэг хаа нээсэн юм? Шон Паприк. За нэг нь энэ юун дээр дугаар зэрэг анги нэг юун дээр үүдэг. Гордок тэнчээ үүдэг. А тий. Тэнчээ агаран зэрэг энэ тэр анги дээр хэссэн. Агаран зэрэг нэг гоо ангаар үүдэн шүү дээ. Ангарыг бид чи 3 ангарын тухайн үед нэг гоо штабын дарга руу хилж авч байгаа засч басаад Бабилон бариад гаднаш шоронгийн бариад. Тэгэл ихний шоронгоо бариад. Ихний шорон чи нэг за нэг 10 тавьцаа болсон юм а. Гаднаш шорон. Тэгэл бариад яг зураг авахчихсан чил. За ковид гарлаа. Бүгд буугараа гэл. За бууё гэл буугаал нэг сарын дараа дахиад тавигдсан ш нь юм. Тавиал нэг илсэн штэ. За буу тавигчлаа гэл очин чинь нэг ширхэгч мод байгаагүй тийч зүгээр. Булгаа авчихсан. Өгөө салхинд хийсэх нь хийсээд алга болох нь алга болоод тийм бүгд багхгүй болсон зүгээр. Юу ч багхгүй. Тэгээд 10 хэдэн цаг ингээд ингээд салхинд хийсэл. Дас хаш хайгаал архиж бариал архиж юм босгоол ингээл. Тэгээл нэг юм би нэг 5 6 авцсан нэг юм нэг хөөсөн чавь өмтэй билээ шүү дөхсөн төрчих чинь авичаал нэг наагаал бүгдийн ингэж яг авч дөнгөс тавьчаал гяс наачих юм чи тэр за маргааш зургийг авалт эхлэх шүү хойноос нь үүл ирж байгаа хгүй энэ гайгүй байгаа гэсэн чинь аа зүгээр яа наач асуудалгүй болохгүй зарим нэг нь би энэ чавь ингэ чинь нэг чинь тэргээд 30 минут дараа ингэ тэп хэл яваад өгч юм салхины хийсэл тий би нүдэн дээр ингэ тэр юм яг мөнгө зүгээр юм урс хийсэт байгаа юм шиг нэг санагдаад бүр ингэ өөлөх хэцүү инех хэцүү нэг юм
Сүүлд орон суудц зүгээр юм. Хийсвэл хийсэн л үзгээ. Тэгээд хоёр удаа нэг шатчихж гурав дахь тарай зүйл авсан шүү дээ. Тэгээд ер нь бол нийт нэг жилийн хугацаанд хийгдсэн мардаг кино бол. Хүн сэтгэ угаасаа нөгөө нэг юу хэрэгтэй учраас тэ нөх орчин хэрэгтэй болохоор. Тий, орчин хэрэгтэй болохоор. Тэгээд дээрэс нь яг нөгөө бурхан номын шашнаар ярих юм бол тэгдэл юм билээ нэг юм. Амьны гаргалтай түүх болохоор амьны гаргалтай түүхээр оролдохоор нэг юм жоо хэцүү байгаад тийг нэ. Юм бүтэхт нь жоо саад учруулдаг. Бид чинь тэгэл очил лам унш лам ном уншуулаад бөө авч бөөлүүлээл тийч тэгэл аргадах гад газар мацар. Марта киноны гүд надад зүгээр шүүмсэр нэг зүйл хитрхийг хараал байсан. Хитрхийг хараал. Бүр сүулдэ ингээд чих ингээд тэрэнд ингээд хорсох гээд байгаа юм чинь. Тэг яг мэдээж зүгээр тэр нэг орчин шорон доторх юу нөхцөлийг харуулах гэсэн мэхлэ. Гэтэ тэнд яг тийм монгол хөргөлөд байсан юм аа. Яг энэ нэг түүхэнд ч бичгдэг байхгүй энэ түүх нь өөрөө. Тэгээд улсын бүр нууцын нууцт байдаг юм шиг л яг тэр объект нь. А нөгөө монгол хүмүүсийн амд амьдсан нутгийн иргэдийн амд амьдсанаар бол яг нөгөө гүндээ бол Оросын албаны улсын тухайн зүс тол бол улсын цаасан ялтын нөхдүүд байсан. Ажхуунд нь монгол 26 хөргөл байсан. Ажхуунд нь. Ажхуу гэдэг нь хувц мөр солилцуулж хоол унд төрүүлж өгдөг мөгдөг. А тэгээд нөгөө нутгийн иргэд ярьд юм би л ингээд бэлчээд малла бэлчээгээд явж байгаа гонгууд а сайн байна уу намайг тэр гэдэг шүү энд амьд байгаа гэж хэлээрэ гэд Монгол хөрилдөг байсан гэдэг юм л тэр дунтраас одоо мал болоо бэлчээгээд ингэ явж байгаа. Яг тэр номын түүхэн дээр бол яг 20 хэдэн хоёр байсан гэж бол байхгүй. Уусаал газрын зураг дээр ч байдаг байхгүй газрын зураг байхгүй байсан тоххой. Тийм. Уншаад ухаад байвал баймаар л сэтэм шүү яалтчихгүй. Яг төрийн нууц болдог шүү дээ. Тийм нууц болдог л нууцаараа л маш нууц болдог. Тэ амар зү юм байгаас тэ нөгөө гэтэ маш нууц гэдэг зэрэгтэй нууц нь хэдэн жилийн дараа гарч ирдэг гэдэг юм гээд. Омитгүй. Гарч ирдэг нөгөө нууцын зэрэгээс гардаг гэдэг юм байдаг. Зэргээс амард юм билээ нөгөө. Дотоо амьдны дараа 100 жилийн дараа нөгөө 20 жил 10 жилаас гардаг. Тийм нууцын зэрэгээс гардаг юм байдаг юм л шүү. Тэгэхээр ил болоод ингээд нөгөө яа. Одоо нөгөө Дандар Баатарын чинь эргийг бүр яахгүй гэсэн. Бүр нэлэхгүй гэсэн юм шүү. Дандар Баатар хэзээ ч дэлгэхгүй. Энэ бүр маш нууцын зэрэгэлт байх хэвээр байна. Төөхүүдийн. Тэг бид нар чинь нөгөө 19 онд хийсэн Хилгүү жим гэдэг кино байна. Хилгүү жим гэдэг киног нөгөө Хөсгөл аймагт Цагаан уур суманд болсон. Гурван хилчингийн тухай гэнэ бохгүй би бодит зүгээс хэлсэн. Тэр чинь нөгөө Монгол улсын нууц зэрэгс гарцсан байхад нь бид нар хийх гэж очисон чинь нөгөө мөрдөнгийн нууц гэж байт юм байна. Аа за. Мөрдөнгийн нууц гараг байсан. Тэгээд тухайн үе нөгөө жинш дарахтай нь ярьж байгаа мөрдөнгийн нууц гаргаж бид нар киног хийсэн. Тэр ч усл тэ тэр ч усл амар түүхтэй юм. Гэтэж нууц зэрэгт юм биш ер нь нууц зэрэгс хийж гарч болтгүй юм чи хүнд ч байдаг үстэй юм. Хүнд байга шүү дээ. Хитэж хитэж насан туршийн нутраа энэрэг чойжилтсан юмуд байга шүү дээ. Насан туршийн нутрын зэрэгтэй дээ. Танд бол олон байгаа хөө тий. Би анаа хүүхд насаас хутаад уу? Байгаа байна. Үди ус 48. Үди нас үди 48 сүржиж бас байгаа л тий шүү дээ. 48 шүү. Пасс руу 50 жил. Би пассвортаа солиог байгаа шүү. Аа. А тийм аа тийм үү. Зүгээр гараа дүнгэж гараа явж байна. А наад ч юм дээр хол шүү. За тийм байна тийм байна. Бас нэлээ олон хаврыг үзэхээр яг дах ил дөрүн цаар нь тэгээд байгаа юм. Тийм тийм л та. Тэгэхээр хараа ийм юм аа. Эдгийн их чиний энэ оролдож авж байгаа юм сэдвүүд жоохон нөгөө нэг хэлээд шүү дээ чи дөрөв хэлсэнтэй. Нөгөө аим юу яаж яасан ингэ. Гэхдээ нөгөө талаар юу гэхээр нэгдүгээр сонирхолтой байна. Хоёрдугаар түүхэн сэдвүүд өөрөө барьж авахдаа айгүй хэцүү байхгүй. Яг бол тэрийг гуйлж хийж болдоггүй. Буруу мессеж өгч гээд байдаг. Хүмүүс таалагдан таалагдахгүй. Тэгэхээр энэ жоохон барьж авахдаа хэцүү биш үү? Яг нь ингэж байгаа л сүүгээ барьж аваад нөгөө энэ урам энэ түүхэс сэдвлэж уран сайханжуулж хийгээд. Ингэж бачаа хин сая нэг хүн өрхөд орж ирсэн. Хоёогийн ээжээ танаа хүү өөрөө гэрдэг байхгүй юу? Яг л байна. Хоёогийн ээжээ танаа хүү ингээд сая ингээд нэвтүүлэг явуулж байгаа. Зүгээр орж мөлхөд орж ирсэн. Яах вэ? Зүгээр юу ч болохгүй шиг орж ирсэн. Нэвтүүлэг бичээд явуулж байгаа байхгүй юу? Хоёогийн ээж ингээд гэдэг байхгүй юу? Банд. Амар их юм аа та хоёогийн. Аа нэг нэг эцэр байхгүй байхгүй. Нэг нэг ингэж бид нар амьд явдаг байхгүй юу? Нэг нэг ингэж сэрэг. Тийм ээ, тийм ээ. Одоо нөгөө ном уншаад чинь ламдарч ном уншдаг шүү дээ. Надаар ингэж ийм хэлгүүч дээ. Ном уншсанаас илүү сайн гоё. Би ч 21 дараа хьютер уншаад. Хинээс атан уншаад чадчихчих. Тэр яг чи үнцэн зүгөө орохгүй бол чи арай л энэ түүх мөхөөр ажил хийдэг нэ. Байж байж одоо нөгөө төрийн нөгөө нууцын зэрэглэл ярьлаа шүү дээ. Хүний чи юу нэг одоо нэг газрын нууцын зэрэглэл гарах гэж бодож байгаа юу нэг? Вөө. Нууцын зэрэглэлтэй л байж яах вэ? Миний том. Яах вэ? Чи уус суртал гаргаад авчихсан 10 жилийн дээр чи гаргаж байгаа болдгүй газрын нууцын зэрэглэл. Вөө сайн нууцын зэрэглэл гаргалаа шүү. Кинологийн дээр зэрэглэлийн тим болж байгаа нууцын өөрийнх нь нууцын. Тий, наач тус нууцын зэрэглэл шүү дээ. Тэгээ наач чи үгүй наач. Тэний нэвтрүүлэг засагдаад бас анараас бол мессеж ирнэ ойлгомжтой. Тэгээ угсаа ирнэ. Нуу бай пэймэн чи юу айдэд гэсэн юм аа маа код сургуулийн нэр гуталаа муталаа гэдэг магадгүй орох бах тий. Гэхдээ наач юм бол гэдэг бүр яг нөгөө нууцын би шал өөр төрлийн нууцын зэрэглэл яриад байгаа шүү. Тэгээ. Тэгээд тэгэд хөөх үзэж байгаа. Чи чи одоо энэ гэр бүл юу лээ? Гэр бүл хүүхдтэй.
хүүхдтэй. Тий. За, ер нь чамтай ер нь жоохон нууц зэрэг юмнууд ярьж болох юм биш үү, тий бид. Гэхдээ тэрсэн тэгээд бас бас нэг найз хүн байгаа шүү дэр чинь. А найз хүн байгаа тий. Тэгээд бохиос болохгүй болчиход байх. Болохгүй. Ямар асуудал асахгүй байгаа та. Би сая нэг асуух гэсэн. Юусоо тийм охин хүн болох юм биш. Бодоогүй сая. Чи чи зүрх өөрөө нууц зэрэг тий өөрөө яриад явчих. Би сая юусоо шууд ах. Шууд ах хүн болоод яаж ч шууд өөрөө бодоод явчихсан. Шууд өөрөө бодоод явчихсан. Нууц зэрэг охин хүн байт юм уу? Гэхдээ чи хамгийн нууц зэрэг тэрэл байд үзтэй өөрөө болох. Тийм үү? Итгүй. Гэхдээ өөр ямар нууц зэрэг л өдөрч хамгийн тэгэл тэр чинь нууц зэрэг хэлээ. Чи хамгийн хэлээч их хэвчээ зүрм шүү. Гүн шүү дээ. Чи бас нуух, нуу чаах юм бас байна шүү дээ. Бага биз дээ. Ер нь нууц зэрэг л ер нь яг хидэг цааш нь. Будаагаар бол хидэг. Тэрийг ямар тоолж үтсэн биш дээ. Мэдхгүй шүү дээ. Нуу будаагаар шиг болох гээд байна уу те. Би нэггүй гоё нэг хөксөө нэг будаагаараа чирээд нэг хүнтэй унтан гута нэг будаа цааш яа гэдээсэн гээд. Гадарсан чи өгүнийх нь их Эмнийхэр баг байсан ч л өгөн. Миний шарай хэм багсчихгүй. Би тэр нэг бодоод тутаа нэг аавч нэг хоол хийчих шүү. Тэр бодко нэг энэ тийнд ярьж юм байна. Тэр чинь хоёр гоос тээ. Өгөн нэг л нэг 82 өвчтэй. Өгөн томорсогс. Миний шарай хэм аа бодоод гэж ивгэн. Хөө яг дээр би нэг бодоог очоо хоол хийчих юм байна. Бүгдэн бодотоо ургадаг. Тэр чинь нууц зэрэг л ахгүй да. 80 жилийн дараа гарч штэй. 80 жилийн дараа гарч байгаа өстэй чи гарч байгаа өстэй. Тийм байх тийм. Гэхдээ гэхдээ ер нь 80 ихтэй гаргасан чи ямар хин таматай. Ер нь тэр хамаагүй штэй. 80 ихтэй бол хамаагүй штэй. Аа матай. Тэр имэнэр бүгд өгцсөн байгаа штэй. Нууц зэрэг л байгаа хүмүүс. Байсан байгаа хүмүүс бүгдээр явцсан байгаа штэй. Тийм ээ тий. Аа за тэгвэл чиний чамд одоо ихэр арай залуудаад байгаа юм тий. Тус арай болоогүй шүү дээ. Арай болоогүй нууц зэрэг юм шиг чинь тэгээд. Ер нь хүн болгонд нууц үү тий. Гэхдээ нууц зэрэгдлийг хэдэн оноос орж ирсэн яг тий нууц зэрэг юмнууд. Чиний амьдралд. Гэхдээ тэгвэл мэдээж тий чинь 10 жилийн төгсөл орж ирсэн шүү нууц зэрэгдэл тийм ээ. Ямар их дараа. Тэр чи 10 жил чинь ил гэдэг байхгүй. Харин ил шүү дээ. Ил шүү дээ. Нууц зэрэг чи арай өөр чинь бидүүд ойтон байлгүй дээ тий. Аа за за. За чи тийм ээ. Чи чи юусан бочнод гэсэн бохоо. Дүнгэж ойтны наснасаа нууцын зэрэгэлд ороод эхэлчихэж байгаа юм тий. Тэгэхээр амар их. Яг алийн нууц зэрэг гэдэг юм бэ? Оо. Ил үерх ч юм үерх гэж байгаа бол нууцын зэрэгэл биш шүү дээ энэ чинь. Ил үерх гэж байгаа нууцын зэрэгэл биш шүү дээ. Тэрнээс нууц ямар юм? 70 үерх гэж байгаа. Ямар 70 мал. Чо одоо энэ чи одоо ингэж байгаа гэсэн үг шүү дээ. Ани манай хөшөө ани манай гэдэг. Өө хөшөө ани чинь. Хөшөө ани байсан. Хөшөө байгаа. За. Нэг нууцын зэрэгэл тийм байна. Бүгд хөшөө аниа юм шиг. Тэгээд өөрсдөө манай найз ирж би найз ирж байна. Үнгээс юм. За. Найз ясан гэдэг. Би нэр чи хэлэхгүй уучлаа гэдэг чи. Нэг анитай байсан бохгүй юу? Хэдгээр анигтай? Ойд бах та. Гудрын хөстэй. Би биш шүү. Хэдэн настай анаа байсан? Тэр анийг нас уусан би мэдэхгүй. Анаа юу? Модол нэг 40 мөрч гарсан л анаа байсан. Ойд хөхтөн. Ойд хөхтөн. Нас нь бол тийм би дээ харсан. Ани уулт жагж ирсэн. Би нэг удаа уулж үтсэн бохгүй юу анитай? Ани уулт жагж ирж жагаад. Тэвэл тэвэл байлгүй дээ одоо. Хоритой банд чи юусуу чанар биш газар тоош дээ. Тэгэхээр тэрийг нь би яаж мэдэх вэ? Гэтэ манай өөний нэг үуч бас ганзар л та. Ганзар тий? Аа. Ядан зүгээр ингээд гаргаад ирэх зүгээр уулаад. Юу ганжин цаашаа. Ганжин уу? Цаашаа. Тэгээд анитай байх болохгүй юу? Аха. Тэр манай найз шүү. Сайн найм тий? Сайн аа бүр амар сайн аа тэр ч юм уу. Сайн сайн амар бүр ийм бүр амар сайн тий. Бүр шүүгээ маами болох юм байна. Тий бүр маами болоо. Тэгээд нэг өдөр залгаж байна. Биш манч маш яавч үнэ нэг. Ха. Нөгөө анаа нь. За. Пүүх гэд би дотроо бодчихгүй юу. Амар гоё нэг юм тий. Хараар мэрээр авчих юм болов уу дотроо бодоо. Тэр үед тий. Тэр үед бодчихгүй тэр үед. Ямар гоё юм байна. Би хэлээгүй гэхдээ. За агш өрөөд ирэх үү гэдэг орой. Одоо 7-8 гэх хэрэгтэй. Би гой гоор очиж байгаа. Уух гээд хамт. Анаа бас ресторан мстра ажилладаг гэсэн юм байна. Аа за за. Тэгэл гадаа тавхтаа зогсож чинь. Заагш машин чи айлмаа. Тэгэхгүй юу. Гэсэн чи дөнгөж бүрэн сойр орж ирж байсан тэр. Бүрэн сойр зогсож чинь. Энэ юу нэг. Чи яаж байгаа вэ? Чи энэ гой хараар мараар юм том машин авах уу? Нэгэн завч үзэж байгаа юм шиг. Зүгээр өгш. Халтуурын дэхэд энд хэрэгтэй мэлээ гэсэн. Тэнийг хулгаччих. Тэ тийм л мэрхчихсэн юм аа.
Тэгэхээр бүрэн сойр авч өгч ингэж бас бэр та. Тэр үед яр таш. Тэр үед чи 20 орж ирсэн. 20 авч ирсэн. Тэгээд амар ана байсан юм. Ангар мөхтэй байсан. Энэ бол зарим хүмүүс ярихаар нийттэй гэдэг нь нийтгүүд юм байл. Яг аль нь яг та юусэн анигаа бодчихлаа. Анир гоё очих гоо. Биш нөгөө харьяар ахын тулд биш тээ. Энэ ихсэн юм сайн байх. Тийм байх. Бас тийчих бол. Минийх чанаар омжсэн юм байна. Харьяар оноогүй. Оноогүй. Харь байхын тулд тэр чинь хайбрид харьяар болохынд бол бүр сайн байх хэрэгтэй байгаа байхгүй. Тэр чинь жоохон энэ юм том ч гэсэн нөгөө юу н баг юм байна. За цац. Энэ одоо бүр сүлдээ бүр ямар нэвтрүүлэг үү гэж байна. Тэгээд нууц зэрэгэлд яг нэг аня байна уу? Баг байхгүй. Ёстой байна. Ёстой байна. Гэтэ бэж байгаа ингээ биш ингээ. Гэтэ нэг ер нь хүний нэг эргэжтэйчүүд ерөнхийд анхны тэр шүн мөн чи ерөнхийдөө голцоод аня байд шүү дээ ер нь. Ерөнхийдөө хамгийн анх. Гүүл миний гол юм шээ. Чиний хахаа. Манай анги өхөн шүү дээ. Анги өхөө? Яа мөгөл ярьч юм уу? Анги өх юм уу? Тий. Сүүшин үү? А? Аа гэж хэлээ. 10 жилийн байж дараа шүү дээ. Оо 10 жил гэсэн үү? За тэр одоо тэгээд за. 10 жил. Стаймэр чигтэй шүү дээ. Одоо боцсон чи нэг донгоо нэг заднаас тэ юугаа мэдчихсэн бол гай болсон баг тий. Тэр хэрэгтэй байгаагүй. Аа байгаагүй. Оо. Тэр хэрэгтэй тийм байгаад. Энэ ноц зүйлээс амар ол юм гарч шүү. За анги охин бол анхны хэрэг байгаагүй. Чиний дагтах хөөс юм тий. Тэхгүй яах. Ани тэгэхээр анги охин бол юм үтсэл яваадсэн юм шүү тий. Аа. Имэт тэр юу төрүүний юу аниа гэдэг ямар амар гараад ирвэ те хөхшээ аниа байна юу гэдэг нууцын зэрэг нууцын зэрэг төгш байна гэхдээ юу өнөө хүмүүс тэр нууцаа яваад байж байгаа юм байж манай хөргөд чи 3 байж байгаа тэгээд нууцын зэрэгдээс гаргаач шүү цаа ээч нэг хаал болоо энэ ингэж нууцыг олон жил хадгалахын тулд дарахлаа сайн байх тэнийг дарахсан авахгүй энэ юм гараад хамгаалал оцсон а хамхад л оцсоо татлагаас гэн юм шиг одоо нэг анигаа бодох зүгээр болчихсон одоо анигаа байл ёо экос эрүүл амьдралын ус дорн дамгаас ер нь хизээ хотод орж ирвэ аль сургууль сурваа гэд хөлөрөө юу хөлөрөө стажик хөлөрөө орж ирсэн дорн дам би нөгөө 10 дугаар ангита Хөгжин драмын театрт бүжгч юм байсан байхгүй юу? Аа. Тэгээд давхард нэг ажилтдаг. Тэр үед чи нөгөө аймгийн хаврын бэргийн тэмцэн болдог. Тэр нь төрүүлээд. Тэгээд театраас нөгөө урилга ирээд чи ингээд цалинтай ажил хийх үү гэж хичээл гаргаад байт тий. Тэгээд л тэгээд нөгөө театрын захирал сургуулийн захирал байлээд. Тэгж би эхний хоёр пар суудаг. Нөгөө 840 925 гээд гараад ирдэг. Тэнгүүд нөгөө сургуулийн гаднаас театрын унаа явж таардаг. Тэгээд захирал угаасаа тэгээд наад өгч угаасаа нэг юм бүжг тийм урилгаар явах байх. Угаасаа наа чинь яахгүй. Би 10 жил ажиллаж байсан байхгүй сургуульда. Оо зөө зөө. Тэг. 10 дугаар ангид ажиллаж чи гоё шүү дээ. Нэг юм шиг өөр нөгөө зөвшөөрөгдөж чинь. Аа гол гэрч юм тэгэхээр юм цогтой гэж мэдхгүй. Тэгээд би театрт бүжигч хийжгаад урд манжуурт нөгөө тоглолтоор явчаад ирсэн чи аа уу наа. Унтчихсэн чи. Өчид урлагийн сургуулийн конкурс чи болох гэдэг юм шүү. 7 сарын 5-нд бол 5-6-нд болно гэсэн юм. Өө тийм би бүгэд шууд эртээ хувцас чигэж аваад Дэндийн бүрүүд төрж байгаа бурхан гэдэг шүлэг замдаач яаж вэ? Бурхан дотор. Хойдлоо хамгийн сод судал төр. Тэгэл ирээл нөгөө талгай шүрхэ Джонийх үдэн шүү дээ. Хар. Нөгөө нэг төрстэй. За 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 тийм. Чичин тэрэн дээр очив итүү заалгаж бэлдүүлээл. Тгээс ус тэнцсэн бохоггүй. Тэгэл хөрхий тэнцэл совж байгаа нөгөө ус нөгөө ахсчил мэгсчил болоо суд төгсөөл. Тэр үед нэг өөрөө алдчихсан юм аа нөгөө халтур их хийдэг байсан. Урлагийн сургуулийн нөгөө урлагийн үйлдэл бэлддэн шүү дээ. Тийм халтур их маш хийдэг гэж байгаа нөгөө хичээлийн тас болсон нэгтэй дээрээс нөгөө төлбөрч өгөөгүйсэн тэгээд бас ер нь тэгээд цаац болив билээ. Тэг хууц оцсон юм шүү дээ. Тэг хууц оцсон. Тий. Тэг хууц руу очоод ингийн тэглэмтэй. Нөгөө дараа жил нь орсон юм. Тэг хууц руу очихос юм нөгөө чи 3 сард очих ойлцож байгаа юм шүү. Тэгээд найзтайгаа хамт бас дордож ирсэн хамт найзтайгаа хамт. Тэгээд нэг жоохон болохгүй бүтгүй юмж явсаа. Тэгээд жоохон болохгүй бүтгүй юм бол цадас хэрэглэх болоо хүн амьтдаа зодч мэдлэл. Тэгээд нэг өдөр нөгөө найзтайгаа сууж гал нэгч тарих тавьж гал ойлоо. За мань явлаа. Мань бол хавд оч үннэл. Гэтэ суулаас тасаар ингээдсэн бас төлбөрөөр байх. Төлбөрөө өрчөхгүй да бас. Ойлгомжтой. Тэнд аахын төлбөрч өгөөл. Тэг өгөөл яваас өрчөхгүй юу? Тэр чи ерөнхий хэрэг их олон хүмүүс. Аюулгүй болон хүмүүс их олон хүмүүс. Сургуулаа нэр ингэ ч наад чи сургуулаа хайсан хүмүүсийн бараг 50% нь яг энэ шалтгаан. Дандаа энэ төлбөрөө өгөөл үрчсэн. Дандаа уугаа шалтгаан. Тэр нөгөө дарвал тэр чи нөгөө 4 тооны уучлалт тосчих юм чи тэр чи. Тэр чи юу хүмүүс тий? Тий. Оюутан чи тэгээ ямар үнтэй хэрэг уухгүй тэгээ нэг юм 3100 3000 гэх мэт. Тэр үед оюутны сүлдэн үүсэх гайгүй юм тань байсан юм шигтэй та. Гэхдээ 500 айдаж үүдээ болсон байна уу? Бидний үе бол бүр юмтах шүү, тэ. Тэгээд сүлдэ 760 болоод 800 үед болоо. Аа 500 сар амтгаа.
200 мэр цайсан. Тэгэл биш доромт очивол авда үнэнээ хэлээл тэгэл. Арсаа болсон уу? Үгүй, хуул болгоо амар сонио. Биш. Аа, машин дээр 3 хоног архивсан. Тэр хүс. Аа, гутраад. Гутраасан биш. Чам гутрсан юм биш. Тий, гутрсан юм. Ээ, юу ямар амтан гарах. Хүгийн юм гаргачихваа гэдэг. Ямар нэг хүгийн юм гаргачихваа гэл. Тэгэл за чи өөр юу вэ нэгэд намаа. Аа, нэг кинологийн дээр зэрэг болгоо. Би тэнд конкурс өгсөн байга. Давхар өгсөн гоо. Тэнцсэн. Тэр өгс. За тэгвэл чи одоо яа. Яа шүү тамсаг гэж ажил хийгээ. Тэгээ тамсагт ажил хийгээд нэг хитэн төрөг аваад тэрийг эргэлдүүлэх гээд найзынхаа аавын машиныг гуугаад алтаймэлс шавгаад арах гээд бурганаар шавгаад зөөдгөл юм биш шүү ер нь бол. Бот шинэ. Үгүй. Би шаран зам шүү дээ. Аха. Бурган ч гатуур шүү дээ. Тал нь хараад ирж байгаа. Тэгээ манай машинтай. Тэгээ тэрийг бол эргэлдүүлэх гэж ирсэн. Эргээг юм байна тий. Тэгээ нөгөө тал шавгаагаа ингэж хүн авахгүй зах тэр. Тэгээ цам таарсан хүнд аав дүгөө сүулдэ таарсан. За юу вэ? Ажилсан тавлаг маань шуугаа өгөөч гэж. Би хороогоод энэ яагаад өгөөд мөнгө өгөхгүй болохгүй шүү дээ. Тэгэл лаашаа аа мөнгө бэлтсэл байсан юм бэлээ л дээ. Тэгвэл намаа удлаа нэг юм ажил хийлгэж. Ажил хийлгэж. Юу юм сурах гэдэг чинь. Зөв аав нараас. Тэгээ би кинолог дээр сургалт орсон байхгүй. Тэгэл орж исэн өдрөө тэгэл цогсоол нөгөө түүхгүй. Тэнийг хийлгэж тэгэл. Гархиндаг өгөөл тэгэл хэрэг. Зөв зөв. Тэгэд сургуулаа төгсөөд шууд юу руу орсон юм шинэ үе рүү? Үгүй сургуулаа төгсөөд төсөг байж байгаа да. Ер нь бол зүг төгсөөд орсолоо нэг 5-6 сар хэсэг байсан. Аа. Төгсчүүд. Аа. Тэгээд чинь вэс нөгөө манай инхэ ах аа нөгөө жүжигчин байсан тахгүй тийм. Тэг инхэ ах наваад удаа чи боёотой биш танилцуулаад өгье. Тэг боёохтой орж уулцаа тэгсэн чинь. За мид үү ингэдэ орчих 5 хүн тавж байгаа. Манайх. Аа. Тэгээд ингэ дадлах маягаар чи ингэ явж тайц майц зүгөөд хард бүжиг мүжиг бүжиглээд ингэ ахнарынхаа зараалтгүйгээд байж чи. Тэгэл нэг тоглолт өнгөрөөл хоёр дахь тоглолтноос нь. За энэ задөг жүжиг чиглж амлаа гэхэл тэгэл чиглэлсэн шин. Эхлээд уусаа шууд л уусаа тийм ажилд ордог гэсэн уусаа тайдцуу. Тий, тайдцуу гэхэл хам бүх ахнарын бүх юмд ахны энийг хийн тэгэл бүх ариал бүх мэн зохицуулаад. Уусаа тийм тий. Хэмжил зөвхөн болно тий. Орой өдөр шүдэр шөнөгөө тэгэл бүх юм. Тэгэл их юм сурна да. Ой их юм сурч байгаа юм шин. Ер нь ахнаас юм тэгэл хамт дагж явж байгаа л их юм сурдаг. Тий, ахнарыг дагж явж байгаа л гоёч юм идэж ууж сурна тэгэл тий. Бүх юм сурна шүү тий. Тэгээ шиний продакшн 47 жил ажиллаад тэгэл гэрсэн да. Тэр шижин сэтэн залууч үзсэн шүү. Тэр ер нь гоё ус шүү, тэ. Талигч байла, хоёр талигч байсан, тэ. Талигч, тэгэл сүрэл таах, тэ. Тэгэл одоо юм Батушка хин бэл. Батушка ах, Батушка ах наах байгаад байх уу, тэ. Тэгээ одоо алдармаа ихч, тэгэл эмгтэжүүдээс нь отхоо ихч, мөнх гэрэл ихч, ундармаа ихч, тэгэл гурван талигч үзсэн шүү, Аси ах. Тэ, Аси ах шүү. Тавгаа ах, амар ус шүү, ёо. Гэхдээ оронгуул нэг юм, за яг өрөнд суучихсан чинь нэг юм. Нүрлэгээр орж байгаа шахтаж байна. Амьдрал анх удаа гарч утж байгаа юм чинь тэгэл нэг юм. Боё хаач амьдралдаа анх гарч утсаар л юм. Салганаал. Бас сүртмэр л юм. За тэр үед тэгэл тэр үед ч бас боё хаач алдсан юм шүү дээ. Амар үйсэн шүү дээ. 78 оног тасралтгүй тоглосон юм шүү дээ. Гадаа шаг хийжсэн шагч нь пүрүс гэдэг машин авсан байсан. Шагийнхаа мөнгөөр зөвхөн нэг тоглолт нь. Тэгээд шаг шагналж байгаа дөө. Билээд шагналж байгаа. Тийм. Тэгээд шагчдыг яаж чөөсөн боцоор өгдөр. Тэгээд ямар ч ямар ч арга. Тэгэхээр шагччч юу уу юу хэдл байсаар байхасаарч байх болно л доо. Зөв байна л та. Ер нь байх хэрэгтэй гэж боддоо ш. Бас нэг юм тэр тоглолтыг үнтэй болгож бас нэг юм нийгэм тэр нэг эргэлтийн сайжруулж тэ. Сайн коронавигоор энэ ариг шагсан хүмүүсүүд л та хамгийн их мөнгө хийсэн дээ. Асан баха. Зүгээр ингээд яг 3 сарын дотор ингээд ариг цөлгөөд хийсэн гэнэ л дээ. Гэтэ шоудах бүхэн тгсэн ш. Яг үндэ гэж нуулгуул гэдэг үнд тгсэн баггүй ч 2 сар юу ч хийж чадахгүй гэдэг ажиллаж. Тэгсэн чи зүгээр ингээд сар сараар машин өөрчлөлтөд томроод хийсэн гэсэн ш. Зүжигөө бүсдэг. Хоёр дахь зах зээлэгдэж одоо л Америкт ч нөхөлөн зүрхтэн зүйл шүү дээ. Тийм үү? Тоглолтын тасалбар, хөөз тийм. Ер нь ингээд хүмүүс аваад өөрх төр байгаа юм аа, хоорын бараг аваад үн цэнэ хүргээд тийм. Гарч үзэн аваад. Сэсиг чинь удирлын тасалбарын тэр зэрэг аваад нэг нэг тасалбараар нь зардаг юм байна шүү дээ. Тэр чинь нөгөө хүлэн зүрхтэн зах зээл байхгүй. Манайх аанда хүлэн зүрхтэн байх аа. Хилж байгаа байх. Сэсиг ерөөсөө бүгд юм шүү дээ. Сизон дэгтэй авчин шүү дээ. Хямдхан байхгүй. Амаг амтгад гэж авал. Тэгэл гой тоглолт болонгуудыг оройныг тоглолтыг 300 доллар 400 долларыг зарчиж байгаа байхгүй. Тэгэл өөр бизнес бас тэгээд үу тэр чинь тоглолтыг өнтэй болгож байна. 400 доллараар ч одоо шууд очиод одоо ч ингэ л амигт очиод тоглолт үтсэх юм шууд авна шүү дээ чи. Гинти явж байгаа юм шүү. Тэгээд жилийн тик чид гэдэг үлээ. Гайгүй байхгүй. Гайгүй. Гайгүй суул нэг тийм аймаг үнэтэй. Ямар ч тийм зэрэг үтсэн юм. Үтчихсэн. Гайгүй байсан. Бас боломж юм бэл. Ирт авчвал ер нь яг бүх юм ирт авчвал амигт гэх юм. Телефоно доош харуулаад үтсэн биш. Мэн сонсохгүй нөө. Аа би гайгүй хаа доош харсан ч миний хаалаа сонсохно. Тэгж яа нэг тоглолт үтсэж үтсэн. Үтсэх юмсэн. Одоо Америкстэй Эргүүл одоо ботсон юм уу? Тэгээ. Оцсон уу? Оцсон оцсон. Сагс үзэгүй. Урлагийнхаа боёнд оцсон шүү дээ. Сагс үзэгүй юу? Үзэгүй. Наа, тэгэхээр ядаж сагс үзчихвэ тавина л та миний дөө.
тоглолтыг үзчих. Яг нэг үзчих гэж бэт 58 минут. Чи ерөөсөө бэт тавьж болохгүй мэт шүү. Тийм ээ харин одоо гараш устгахаас. Тий угаасаа нэг бэт тавьж болно. Би бол ингэн чинь баажи бол им би бол заван им бүр ингэ нэг заван тооцоолттой явдаг. Тооцоолттой бэт. А чи бэт хоёр бол болохгүй мэн. Тий шууд харж байгаа дүгэлт одоогийн дүгэлт дээр явчихдаг. Тий тэгэж тэгээ дээрээс нь ингэ болохгүй мэн. Шарлахч тий шарлах тийм ээ. Бэтс гэдэг байхгүй юу? Би гэн зүйл бэт бэт тавихгүй гэж байхгүй. Яг тэгэхээр дэлхийд хөдөлмөрч байгаа гэж байгаа. Дэлхийд хөдөлмөрч байгаа гэж байгаа. Дэлхийн бүх спорт бэттэйд болохоор тэр бол зөв ингийн байдаг юм. Тийм. Тэр ихэд гэхдээ ухаантай судлаад дээрэс нь айгу боломжийн баг оцсон дээр мөнгө хочгоор байх бол бэтс бол мөнгө хочоод үтэй. А чи юу болохгүй юм бэлээ? Тийм болохгүй. Чи чи яг зөрөөд яг бүр шалхаа тэгээд дөрөвний ярьсан юм дөрөөд болохгүй. Тийм наач юм болохгүй. Тэр нь болохгүй тийм. Тэр нөгөө тавддаг хүн бас байна. Тийм бэ. Би тавддаг хүн. Чи бол амьдлаа татаад дуусах юм биш үү? Тэгээ шиний продакшнд ороод 7 жил ахнараасаа их юм сурсан. Бооёхоос маш их зүйл сурсан. Тэгээд энэ хүнтэй харьц харьцаа, хүний хүндлэх хүндлэл тэгэл ер нь урлаг гэдэг юм ус ойлгож авсан. Урлаг шүү дээ. Зайшгүй байх тэрэг хүндэлж эхэлдэг л дээ. Тэр бол энэ бичдэг үгтэй шүү дээ. Шиний үйл одоо тэгэл одоо миний одоо ингэж явдаг хамтлаг шүү дээ. Тэгин дэг шиний продакшн шиг юм бол ингэ. Өө ер нь хүн ер нөгөө анхны байгууллага бол хэзээж үргэлж явах. Хүн нөгөө гарч ирсэн нөгөө юугаа хэзээ үргэлж нөгөө тэрийг яах ёстой гэж дээ. Тэр үн шүү. Хаан байснаа хэзээ бит мартаа гэдэг гоё юм. Чи надад миний хувьд Eagle телевизэгдэг чи амар тийм гоё ариун газар ахгүй. Тий тий. Би тэндээс ажил амьдралаа олсон тий. NBA Talk байна. NBA Talk байж л та. Ажил амьдралаа олсон гэдээ ярьж байгаа чинь гэр бүлээ олсон тий. Бүх юм олсон газар ахгүй. Тэгэхээр чин анхны газар нь одоо чиний ингэж яваа чинь тэр газрын л тий шүү дээ. Тэр газар. Гэхдээ мэдээж 50% чинь л та. Анхны байгууллага юм. Нөгөө анхны нөгөө суурийн 50%. Багш сүрийн тавьд өгчүн тэрийг нөгөө задлаж тайзан дээр яах нь мэдээ чиний продакшн боо яах гэж өгч байгаа юм байна. Би чи яагаад чи ингэж бодоод байгаа юм? Чи одоо ингээд нэг сургууль соёлд ингээд байсан байл энэ шинэ үед алуулсан байх гэж бодоод байгаа юм. Гайгүй шүү дээ. Гайгүй. Гайгүй. Тун гайгүй. Өөртөө тун гайгүй. Өөртөө гайгүй. Яг нэг бас ах нарын юм орж ирж шүү дээ. Бас нэг юм. Орж чи уран бүтээл юм шүү дээ. Хүн тайзан дээр ингээчтэй ингээч нэг юм орж ирж шүү дээ. Алуулах гайгүй. Гайгүй. Шинэ продакшн ширнэ харцгүй гайгүй шүү дээ. Тэр нь дотор айгүй тийм нэг юм коллективтэй одоо ингээд яг тоглолтын дээр л ах цаах гэж явсан уу тоглолтоос гарын готоо бэлгүүна талигач ах байна тэ гамбаах сүрдэх гэж байгаа юм найзрах шүү дээ тийм баа аа дээрээс мэс ингэдэх байхгүй би бүр нөгөө дээрээс ярьдаг байхгүй аа бүр дээрээс ярьдаг байхгүй аа бояах бояах чинь тэгэл компани захирал толгой чинь тэгэл өдөрлөг юм чинь тэгэл чөлөө цагаар бол гоё шүү дээ бояах чинь тийм тийм инээ чаны гал хоорондоо юм ярьж мэрэл тэгэл ажил дээр л уусаа яс ажил дээр бол ясаа игээл амар цугаалганд явахта гадаа шат ч айл мэйлэр явахта бол янз яах шүү дээ тийм гоё тийм Хойго яг дүнтэй бас гоё байдсан шүү. Бид нар мэддэж аюул таар. Орой шинж бизнесээр бас зөндөө тарлаа сая. Таарал. Одоо энэ чинь баямар энэ чинь бас одоо яг шинж төвөр гарч байгаа юм чи тээ бичсэн. Тэгэхээр өчтөр бас яг өчтөр таарал байжлаа боёх та. Манай боёх гоё хөтлөл. Гэсэн дүүтэй бас таарлаа. Манай дүүчдээ бас зүгээр ихгүй маа. Яаж ийна? Өвөл мөвөл киног бол хөтлчих. Хөтлөн үү тий бас явна шүү дээ. Чи бас нэг юм уран бүтээл байхгүй гинүү. За яг одоо байхгүй. Одороос л хойшоо бол байхгүй. Байхгүй тий. Одоо ч ерөөс 11 сая 30 л да. Араа бисэр юм гоч. Бид л 11 сарын 30 л та тий. Юу яриад байгаа юм бэ? Түүн сайн хөдлөж байгаа юм л та. Гайгүй гайгүй өнөөдөр 10 битэн л та тий. Тэгээ яг юм гайгүй байлаа байлаа. Юу яваад л. Нэг ламны 7 өдрийн өмнө ямар нэг шинжилт орчихд бол нэг чинь явж ирсэн шүү. Хойлоо 4 5 удаа тарсан. Тэгээ тарсан тий. Тэгээ явж илээ дүү байлаа. Явахгүй бас тэгээ яваа л агай шүү. Тэгээ ингэ ч ер нь баг дайрлцсан дээр. Наа чи өөрөө өдөрт ингээд тедэн шинжилтээ хэдэн шинжилтээ гэж хүмүүсийг бүртгэхэд мөнгөд олоо яваад байдаг хөө. Тэр энэ жил бол тэр энэ жил л таалж байна л гээ. Өөрөө ерөөсөө алж байгаа юм шиг. Өөрөө алж байгаа. Биш би ингэ ч гэвэл өөртөө зөрүүцэг таалаа яваад. Чи энэ орой дээр хэдэн шинжил зүтээ таа. Нэгийг л хөлөгс нэгийг л хөтлөв. Гэхдээ мэдчихэ гал дээр зүгээр асууж байгаа. Аа яа. Одоо өөрөө яриад байгаа. Өөрөө ярих гэдэг юм хөө нэг юм те. Гүү гүү. Чи зүгээр зүгээр. Тийм ээ. Миний 10 10 үед 10 үед цаа. Аа багхгүй. Тэр одоо сая энэ аймаг төгж энэ дөр бол зовлоо. Хэд 10 үед дээрөө. Хэцүү. Тэгээд тэгэхдээ их заван заван юм хийлээ. Тактик гар боловсрууллаа хамтлагаараа. Тэгэхээр үнэ юм бэ. Яг марах шиг тактик хийх хэрэгтэй. Энд авч болдгүй юм шүү. Энд бизнес авч болохгүй. Тэгээд хүмүүс бол бас ингэ тактик суулцааг байна. Ойрхон газар хоол машин голтой тавьчихин. Аа за. Хой толгойг алхачихин. Аа тэгээд ингэ дүбэн машин ингэ хот ингэ дөрөв бүсдэг ингэ ойрхон бүсдэг ингэ тавьд орхичихин.
За. Ойрхон маш ойрхон машин нөгөө гүгэ суучих чи. Их олон төрлийн юм бийж шүү. Бас тийш хүмүүс лайв сэтгэж байж байна. Тий, тэгсэн чи олон аим зилээсний. Тий. Тэг хүүхдүүд тэгсэн чи хөрхи оройдоо нөгөө түгжрээд түгжээ 3 шижил дээр яваад байгаа гэдэг байна. Алах нь нааша цаашаа машина ингээ дөрөн газар ойрхон гэдэг тавьчих юм шүү. Тэсэн бас та нарын нөгөө олуулагийн давуу тал байна л да. Ганц ганц хүмүүс чи яалт тавь. Одоо аялж байгаа гэсэн үү та? А? Яг одоо аялж байгаа гэсэн үү? Аялах гэж байгаа. А, аялах явах гэж байгаа юм уу? Тий, явах. Сайн яваарай хаа. Яг одоо онгоцондоо суух гэж байгаа бол сайн суугаарай. Ахна өөрөвчтэй аяллаа миний дэв битээ. Тийм ээ. Яг байх. Сэтгэлэн сайхан л да. Сайхан юм уу? Тэгээ өөрөвчтэй аялла. Миний дэв өөрөвчтэй аялла шүү миний дэв. За, Бази ялтын ивент гэж Craft Cola Asahi-гийн би ярих хэрэгтэй юм уу? Бази ярих хэрэгтэй. Гүг би өсөө уугаад ярьж байгаа. Юусе манайх энэ. Миний дэв мэдчихэе юу? Чи нэг коло оо нон дуртай шүү дээ. Дуртай шүү. Ер нь гэтэл бүх төрлийн кола байдаг байхгүй юу? Кола гэдэг чи угаасаа. За мэдээж Coca-Cola, Pepsi, Dr. Pepper те. Тэгээ Австралийн кола гэж зөндөө байдаг шүү дээ. Одоо манайх нэг сүүлийн Асахиг энэ Япон кола гэдэг юм байна. Craft Cola гэдэг. Энэ бол яг нэг гоо citrus-тэй, spice-тэй. Гэтэл өөр мөр кола болгоо өөр мөр замтай шүү дээ. Би үүний кола гэдэг яг гоо сольж уухтартай байхгүй юу? Нэг кола ууж байгаа хаяа Pepsi, хаяа Dr. Pepper уудаг юм уу те. Тэгээ энэ Craft Cola сүүлийн бас яг одоо энэ CV-д бүх салбарт байгаа. Энэ маш өрөмц өмттэй гой кола. Амсан үзээрээ заяа. Гой ирхлээ. Тэ ууч ууч болно шүү. Амар гоё ирж байгаа. Амар гоё. Амар ойлгомжтой. Мундаг шүү дээ. Манай бодсоо яг ийм мөнгө төргөний юм дээр бол. Тэг тийм бит. Эндээс мөнгө авч байгаа болохоос тэгээ ус те. Маш хариуц. Мөнгөгүй бол ярихгүй үз. Мөнгөгүй бол ярина. Ярих уу? Мөнгөний автлын ярих шүү. Ярчих дараа. Мөнгөгүй өхөлтний ярих шүү дээ. Тэг гайхамшигтай миний найз. Тэр тал дээр бол мундаг хариуцлах. Япон кола. Япон кола. Байчдын юм да. Багтгын яам нар 7 цагаас шинжил эхлээд 9 хүч гэж амтлагд нь орж ирсэн. Аа. 230 минутын чи авсан. Ганцаараа бүр маяга махаагаа тулгасан. Тэгээд бүр сүултээ ширээ болгон дөр хамтач баг арих уусан. Тулгаж булгаад. Өөр арга байхгүй шүү. Өөр арга байхгүй үг хэлүүлээ. За толгой хойлоо гэдэг. Тэгээд ахнарын орж ихэд нэлээд жоох юм болцсон байж гисэн. Тэгээд та нарын өмнө яг ирсэн одорсон байхгүй. Та хамгийн сүүлд ирсэн 9 хүчит. Та нар бол яг цагтаа орж ирэнгүүд өмнөх дуучид чинь нэг шава шава болсон байхгүй. Тийм үү. Тэр шанц шалгаж шүү бас нэг бүтлгэн бүтлгэн яаж хат. Слийн шууд шалгана шүү. Тэгээд чин бүх юм бүх амьсаар гарна үү тээ. Оо тэгээд байж болох бүгдийг л гаргасан. Мөнгөний авцсан юм чинь. Өөрөө хавийн амьдлаа ярин зүйлтэй үр. Орой ингээд күүхэл явж гин. Би аймаг өчнөр бол 0 тэтгэх суултаа өдрөөс шүү. Яг үнэндээ. Шүн 12 цаг 30 минутанд Улаанбаатар инктамиг бүр бит төдөхгүй байсан байхгүй шүү. Би стори хийсэн байсан тий. Тэгсэн чи худалдаа хажуудын тахмад руу ингээд замынхаа хэсэгт машин тавих гүүгээр орж исэн чи корпоратив зэндээс намаа та газар дуулж шүү. Аха. Хөөх гэдэг үүндээ зогс тормослоо. Хияж ийнэ ингээд. Ямар нэг манад үгээ дуудаа халтураа гэдэг ингээд ороод үзье гэдээ орсон чи манай хар төгөө зүгээр. Аргаа авсан баг тий. Гэхдээ тийш аргаа л орж байгаа шүү. Аргаа орж байгаа тий. Хамгийн гол нь ороод тэгэл YouTube-с сухсангууд нөгөө манай фанаа бид бүгд бэлэн байгаа. Бэлэн байгаа. 50 шаа гэсэн. Тэр юм байсан байна. Тэгсэн тэрүүний хамтлагтаар шууд наваад байгаа зэгийн хэний дүүж гусч идэг гэсэн. Тэр нэр гүрд сүултээ нөгөө бархуу мархуу чи юу гэсэн? Бархуутай би таарсан. Аа. Бархуутай. Чи хайчих зарлаж байна. Манай бүр 8 фанаграм тавьчихсан. Концерт тоглохтой. Энэ хөтлөгчдөн нэр үнэхээр энэ угаасаа ямш нарай байхгүй. Цагтаа ирнэ гэсэн ойлголт байхгүй байхгүй дүүжилч. Ямш нарай яг таг зөксөж байгаа байхгүй. Уушаар дүүж байгаа чи би үүшдээ бид гүйс чи. Тэгээ тоглож явах нэг хамгийн ихний тоглолт өөр хэцүү байдсан шүү нэг юм. Нийлхтний тоглолт. Тэгээд бүгд ингээл цан гардаг шин за. Гараал юм уу хийгээл. Тэгэл гаргасан чи инэрийн л дэх манаа гэж үжигч чин гэсэн шин жүжиглж гад ганцаараа барьдаг гэсэн байхгүй. Номерын өмнө гараал юм ярь барьдаг шин. Барих юм дууссан юм шиг байна. Тэ. За одоо яах вэ хөдөл бөөндөө. Тань зэрэг гадуур харгаа. Яах вэ бөөндөө. Оошгүй нэг хин билээ. Засаад гисэн штэ тэг. Ирэхгүйсэн гээд хаалт дуучаад. Ирэхгүйсэн чи кинт шууд. За юу нүүр мөрөд монитор явуулчих гисэн. Шото. Үнэхээр инжинийн төгжөлөөр үнэхээр хөдөлгчдийн чадсан гэрэ. Амар амар ёо. Ирэхгүй болохоор ч бас гол арлаа явчихдаг шүү дээ. Тэр олон хамтлаг дуучиж байгаа бүгдээ ингээд так гацчихж байгаа байхгүй. Тэр нэг их бөөнд. Тэ бөөнд яг цаг нугасаа цагтаа гэдэг төгжрүүдэ бөөнд үжиж байгаа байж байгаа байхгүй. Тэ би гарна чи гарна бол шүү. Тэгтэл амар л та. Одоо би сая энэ шинжил дээр 4 удаа таарахад бол 90 шууд шүү дээ. Шууд тий. Араас нараас. Тий 90 шууд ирээд. Тэ дорнтын шинжил дээр ингээд хөтлөж байгаа
Би өөрөө мэдээгүй байхад зүгээр тэнцээ зүгээр юм манлагаар хуцаа тайлж амжиг байгаа шүү дээ. Манлаг тэр зарлаа зүгээр шуу гараа авчихсан. Би өөр юм явуулах гэдэг чинь шал өөр юм гэж хэлсэн гараа авчихсан шүү. Хуцаа тайлж хат зарлаа. Тайлж зарлаж байгаа шүү дээ. Гэхдээ тэгээд тэгж л амжиулахгүй л байгаа байхгүй. Тэгээд Крокус шинжил дээр бас орж ирэл одоо гарлаа. Тэр өмнөх юу явж байгаа тэр шагналын магад ядас авахгүй зүгээр. Оо шагналын төгөл үү? Аа шагнал байхгүй. Зүгээр юм дараагийн ажил. Өөрөө мөрөө би тэмцээн өмцөө зөвхөн байхгүй. Заадаг л да. Өөрөө болох баг. Муухай дээ. Хатамаар гэн тий. Дээлхгүй. Өөрөөсөө дээш ахнал дээ. Дээлхгүй биш. Энд ингэж байгаа. Нэг го юм байна. Дээлхгүй биш. Нөгөө эрэлт олон төрхтэй болж байгаа. 25 жил ингэж байхаар би өөрөө хамгийн бод хөгшин шахуун болчиход байна. Аа. Нөгөө бод түнэн байхгүй. Аа нөгөө явж байгаа. Явж байгаа тий. Хүмүүс тунд. Тэгэхээр тэр чинь бас гоё. Дүүнэ чи хитэж бидний өмнө гарыг гэхгүй шүү дээ. Оо ахны гаргачих гал шууд гэдэг болсон. Тэгээд дэр нөгөө нөгөө түрүүний гой хөндлөж байгаа юм. Тэгэл бид чигээд оо за тэгэл тэгээд тэрнээс ихэд аа чи дуугаа би гарыг хийчих гэхгүй шүү дээ. Тэвгүй тэгэхгүй л дээ. Тэгэхгүй тийм би зүгээр. Алиа арай өөрөөр ярьж. Өөрөөр тийм. Зүгээр юу нэг гараад за миний дагаар чи. Аа за ингэ чи. 10 жилийн дараа ер нь шууд хувцтайгаа шууд тайзан дээр гараа явуул. Бараг магадгүй хөө. Бараг 10 жилийн дараа бүр клип тавьчих уу. Хөтлөсөн зарлаа. За тамхныг үл нүмэнөө. Бидний би клип нь 15 жилийн дараа би юу өгдөг юм болчих юм бэ? Тэмээч бас тийм. Бааж юу гэвэл бааж юу. 15 жилийн дараа за мараа энэ дөө 35 жил болж байгаа. Намаадаа гац ингэ гэдэг өвлөг юм болоо. Тэр яг тэр хамтыгаа дуусах. Зүгээр шууд ингэ төлөвлөж. Хамтыгаа дуусах ганцаараа дуусах. Юугаар дуусах болдгоо юм уу? Видео колоор дуусах болдгоо юм уу? Дэлгэсэнд холбоо. Яг юугаар бол зүгээр би ботсон. Яг ганцаараа байх юм бол яг өвлөг юм болчих юм бэ? Бааж юу гэвэл бааж юу гэдэг. Мангар хэлтэ өг юм бол би юу. Тэгэл мангар болоод. Өвлөг өгнө утсаа. Мангар том толгойтой байсан өвлөг юм болоо. Чи заавал энэ толгой ячих юм тий. Миний толгой сайн том бохохгүй. Замнаа гэхдээ юм шүү тий. Яалт ч одоо нэр ингээд явж байгаа нь дундаа бас ахмад нь болчихж байгаа юм байна шүү. Тий. Гэхдээ яг би нэг байлтай яг Лүмног хүмүүс шинж дээр амар их авдаг дуртай. Үнэхээр авдаг. Бид нар яг нөгөө бас дөргөж чаддаг л да. Тэр нь гоё. Манай дуунууд ингээд дандаа хүмүүс ингээд яг ингэ үед ингүүлдэг л байх л да. Гар бид чинь удаан дуудахгүй байна. Тэгэл нөгөө дандаа ингээд дөргөж. Одоо нөгөө ингээд дуусах. Намаадагаа цингэж гарсаас хойш хүмүүс сонссоо одоо 20 настай дуушдэрч одоо. 20 настай дөөхөрч одоо нөгөө 35 6-атай яг одоо нэг бизнес эрхэлж байгаа 38-атай залуучууд чинь нэг л 15 сар сонсон ба шүү дээ. 15 сонсоод сонсоод эхэлсэн. Тэгвэл томчсон байгаа. Сайн өмнөгийн тоглолт болсон шүү дээ. Нэгэн тэгсэн чинь маа нэг найз авахгүй. Би одоо 31-тэй авахгүй. 25 жил болж байгаа хамтлагийн бүх төоний үгийг мэдээд авах ингээл дуулаад байжсэн шүү дээ. Тэгэхээр чинь тэр бас юу л та. Гэхдээ амар дөргөөд юм аа. Лүмүнэ охрол ингээд шавчдаг шүү дээ. Тайз руугаа. Юугийн яг үнди бас зарим дуучид ингээд харах юм байгаа. Юу гэдэгт нэг юм суугаад ахах хүмүүстэй нэг юм. Яг олон танигдаагүй дуучид гарч шигээр. Гэхдээ тиймээс л ихтэй шүү дээ. Гэтэ чи тиймээ дуулах хэрэгтэй юм бол дуулах гэж байна шүү дээ. Жаман л байдаг. Шууд гараад ирэнгүүт тэр чи дуун хийт болж ич хүн сонсчих чи хүн ч мэдчихлээ. Тэгээд цоошин дуучин гарч ирэнгүүт зүрхний ярьдаг шиг байхгүй. Тэгээд нөгөө шинэ одоо солигдох сургуульч юм уу дуулаач юм сургуулаар төгсөн гараад орчихлоо. Өөр хүний дууд уулчих чинь нэг юм. Тэгээд нөгөө сэрэм хүмүүс ингэдэг байгаа байхгүй нэг юм. Тэгэхэд өөр хүний дууд гарч ирэхэд бахал та. Ковер мор. Яг чи өөрөө нэг ганц дуу. Тэгээд шиг дуулж байгаа. Ковер мор дуулж ирсэн шүү дээ. Өөр харагвах байхгүй шүү дээ. Тэгэхээр болоогүй л дээ. Тэгээд нөгөө туулах хэрэгтэй юм туулж. Бид нар анх гарч ирэх хүн аа гэх тийм байхгүй шүү дээ. Ах чи ойлгохгүй юу эсэ дуудаад байгаа юу үсчилч байгаа гэх тийм байсан мэт. Тэгэл тий чи олон жилийн одоо энэ өндөрлөгөөс хойш анхаад болсон амар байгаа зү. Гэхдээ яг зүгээр юунд баярлдгүй бол хар багийнхаа мөрөөдлийг биелүүлсэнд л баярлдаг. Дуудсан бол нэг одоо. Тэгтээ ийм байд. Нөгөө нэг хүмүүс ч юм бас ийм байд юм. Зарим хүмүүс энэ зам ба шүү дээ. Зан 12 сард амар өөрчлөгддөг байхгүй. Би зүгээр ингээд а ер нь бол тэгнь тий 12 сард ингээд юм их өндөрлөгөө сардаг бол нэг нь айгүй тийм их өндөрлөгөөс ярьж байгаа шүү дээ. Бас биелэгч юу хардаг бол наа чи юу юм би өгч чи би өгч чи мөч чи гэхгүй. Наад чи бол миний хувьд мөнгө биш. Изи а тий. Ингээд 12 сард чи юус тийх үү гаагүй. Гүү шүү дээ би тэхгүй шүү дээ. Миний дэ өгтөн утаар дэлта. Миний яах гэж гэж юм бэ. Юу гэж тэх юм бэ. Би чи нөө хөтлөж байгаа. Өш өш миний дэ хайш ганц шүү дээ. Миний дэ тэр юм ингээд жоохоо. Одоо хөтлөгчний хашиг бол ах наа аймсаа мэднэ. За. 19 сар 30-аас хойш ямар ч завгүй байгаа хүн бол багтаа 80 сар хийж байгаа байхгүй юу? Ирээсэйхгүй хаа. Хүмүүс ийн л дээ. Гэхдээ миний 200 ч юм. Томчууд учраас 500 сар хийж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Бага бага тийм. Тэгэхээр миний дүү бол нэг багаар тооцоод нэг хийж байгаа л та. За яг яг. Бас гэтээ бас нэг заримдаа нэг амар хүний тэр зүгээр орж байгаа. Биш биш. Тэр би чамаг хийж байгаа гэсэн юм. Тэр монтажгүй тэгээд хасахгүй шүү дээ. Шууд тэгээд яваад байгаа. Гүү гүү тийм тийм. Миний дүү хийдэг байж магадгүй гэж яахгүй. Аа тийм магадгүй байна. Эсвэл миний дүү дандаа ч үргүүтээд байдаг шүү. Тэмээ хийдэг шүү. Тийм. Бид чигээ дандаа гуйлаад байсан. Гүү гуйл муйл юм зөндөө байдаг. Бага шүү. Зөндөө байдаг. Дандаа айдлын компани тэр одоо нөгөө найз төгтийн гуйлга тэр олон дунд ч бас ер нь
нэг 20-30 хүний гойлын юм зөндөө явуулдаг байхгүй юу? Ирээдүгөө бодсон юм хийн. Дараагийнх юмыг бодно. Тий, бас энэ ах маань бас кино продюсерч юм билүү гэж бас үнгөө бас пялган зөгөн. Тий, энд тусалчи, энэ нэг найзынхаа юм дэмжчи. Тий, бас байгаа тий. Бага, тийм байдаг байхгүй. Тэгэхээр тийм бол дунд нь зөндөө байдیں۔ Тий, тэгэхээр тэд олч олон болчтой юм л да яг хоо. Нэмэгдээд. Гэхдээ яг зүгээр. Гэхдээ яг өндөрлөөс ярихад гэж. Гэхдээ яг нөгөө ингээд нөгөө чиний өндөрлөөс харахад. Чиний давжраас харахад гэчихгүй. Тийм. Юунаас харахад. За та нэг цурцлагаа. Миний дөрөв нь хоол мол нь хэр хийдэв дээ. Хоол хийж, хоол хийн штэ. Хоол нөгөө багаас автагаа хамт өссөн. Хоолыг бол бужин болно штэ. Оо хийн штэ. Гэртээ бас болж бол бас галтгуур орчихгоо дээ. Ачаа юу хятад хоол хийх юм нөгөө. Аа хийм хийчихдаггүй. Хийм хийчихдаггүй. Тэр ач билүү хоол юм штэ бараг те. Энэ үү? Тэ. Энэ ч одоо би хийгээд гаргах. Ахна ахна гэртээ хийчихээд гаргах муу таа. Аа тийм үү. Аа. Энэ хоол гэдэг брэнд. Энэ өөрөөс нөгөө яг хятад хоол гэдэг ресторан хятад хоол гэдэг гэртээ бэлэн байна. Энэ бэлэн байгаа. Чи бахит зүгээр. Тэ чи үгүй хуурах. Чи ерөөсө халаагаад болохгүй. 15 20 минутын чи зүгээр ингэ халаадаа жигэндээ тэгэл ингэ дээс гэртээ амтны яг адилхан бүх юм адилхан. Тэгээ энэ ч нөгөө мантуудаа гахах гэдэг бас гэр мант мант бүтээр дотор ингэ бэлэн байна. Халаагаад бүгд ингэ бэлэн. Гоё юм шүү. Тэгээ хоолынхан маань одоо ингэ цоошныхаа брэнд энэ зүүн бол энэ тренд болоод энэ хоолыг бол энэ мантуудаа гахаа энэ нааши цааш хоёр нь бол тренд. Одоо ингэ шинэ брэнд гарч ичих гэсэн үг. Хоолнууд гарч ичих гэсэн. За одоо ер нь завран ботел руу яргээд ороход нөгөө эдг продакшны энэ оны зорилго 2024 оны зорилго юу ямар уран бүтээл дээр төвлөрч байна. Одоо бид хэд нэг сарын бүксөр сүүлээр бид нэг драмын кино хийж үзэх гээд аа за драм жанртай кино хийж үзэхгүй тэр киноныхаа зургийн авалтанд орох гээд ер нь зохиол бэлэн болцсон. Тэгээд одоо бас нэг юм он гаргаж байгаад он гарцсан байгаа шүү дээ. Нэг сарын 15-нд уран бүтээлчтэйгээ уулзах юм. Баг баг хамтаалалд уулзаад нэг сарын 20-д тийм үе гарч үзэх гээд анхудаа амьдсны драмын кино гэж үзэх гээд зорчихъя. Ер нь оролдох ёстой жанр. Тий, оролдох ёстой жанр. Тэгээ барах нь барахгүй нь юм уу гэсэн тэгэл тэр киноноос л харъя гэж бодчих. Би бол жишээ нөгөө нэг Эрдэнцэн ахыг тэр нэг одоо нөгөө киноны нэрийн толгойд орчихгүй. Нэг драмын кино тогсон гол бүтээсэн баг. Би тэрэн дээрээс Эрдэнцэн ахыг бол жүжигчний хувьд бол шал өөрөөр харж шал өөрөөр хүлэнж хүрчихсэн баггүй. Тэгэхээр драм гэдэг бол айгүй хэцүү юм шиг байгаа тоглоход тийм юм шиг. Тэгээд бас хүлэнж хүрэхэд бас хэцүү юм шиг. Тэгэл оролдох хэвэл тоорлох шүү. Тэгэл тотгошоогоо тоглох юм болох тэр чинь тэгэл тусдаа л юм биш үү. Тэгэл ямар ч чи чад яа та үзэндээ тэгэл. Тэг найруулгач хэлнэ. Наа нүд чинь хутлаа байна. Хутлаа байна. Гарахгүй байна гэл тэгэл. Чи наа гарнад хэсэх гэдэг юм шиг байгаа даа. Тэгээд нүд чинь хутлаа. Боё кинод олсоор гоо чи буун цаас уччихээ гэчээ гэл. Тэгээд нэг зунаас нэг түүхэн кинод орох гээд. Тий. Тэр нь ихтэй болог 2 жилийн зураг авалт шүү. Акшн кино жоохон зарталтай өстэй. Ер нь илүү. Тэнд ингээд түүхэн кино зарталтай. Тэгээд тэгээд нэг бүм бүм гээд буудаад ингээд дислээ дилбэлхэд юу нёон юмс тэгээд явна явна бас явж өгш. Тэр амар очин тэгээд нэг дислэгэн тэгээд 9k маа гээд тэгээд явж өгш. Миний дислэгэн 9k гээд тэг. 100k маа гээд. Тэг сум ингээд нэг тэгээд шүшүн шүшүн тэгээд. Шүшүн шүшүн тэгээд. Тэг нэг гарбуугаар бутахгүй шүшүн их юм явна гээд. Шүшүн тэгээд явна гээд тэгээд явж өгш. Зарим нэг гарууд нь тэг буудалчд унж мунахгүй уулаач. Төсөө айгуу баг. Атан шат чугаас 8 удаа тэгсэн штэ. Тэг нэг юм хүмүүс олдохгүй тэг дорнтоос нэг бацаа авчихгүй юу. Нэг юм 8 дислэгийг ичихгүй юу? 800 мянга төгрөг шүү дээ. 8 дислэгийг 800 мянга төгрөг шин. За ганцхан шот явуу шүү. Дислэгээ өөр байхгүй ший. Нэг шот дээр бодол өгөх шүү. За. Тэгэхээр боож байгаа байхгүй юу? Дислэж байгаа. Тэгээ ингээд зогсчихсон аа. Ингээд өгчихсэн шүү. Би бүр бос 800 мянга төгрөг гэж. Зүс лэмэр эмэр юм явуу шүү чинь. 800 дээр тэр бол 800-ийн дислэг явсан юм шүү дээ. Тэг 800 дислэж байгаа бод уусч байгаа юм чинь. Тэгээд тэр зураг авалтанд оруулаа шүү дээ. Яаж оруулах вэ тэр чинь. Машин гам барьчаа тэгээд нэгээр буудаа гэсэн шүү дээ. Яаж юм бэ чүчээч мөнгөө мөнгө. Тэр дэхэн үстэй чинь нөгөө сум үнтэй юм чинь дээ. Тэр кинон дээр ингээд дайм болж дандаа гарбуугаар буудлаа. Дандаа гарбуу. Мөнхийн гарбуу. Акаврын шүшг юм дуусчих гэдэг байна. Дуусчих тийш. Сургалтын сум чинь дуусан шүү дээ. 30 сум чинь 3 секундэд дуусдаг. Тий, гэс тэгээ дай нэг оршид дай нэг сум өдөө болцсон байл. Чи юу байдд? Чи юу байдны кинонууд үзээд юм тийм дэгдэгдэв үү? Юу?
Одоо гэрээ шууд гарахад ерөөс сум дусгүй байдаг гэж биднээс тэр гар буугаар хэдэн удаа буудаад байгаа юм бэ? Үгүй ээ. АК бол бүр амар дээ. Шүшээр байдаг. Яг чи ихтэй 30,000 магазин чийл 1 2 3 байл тусдаг юм л 30. Тэгээ ингээд тусдаг. Би ихтэй тэрийг тэгж ойлгодог шээ. Гар буугаар нөгөө АК шиг бууддаг шүү дээ. 30 40 удаа бууддаг шээ. Нөгөө факт гарах гэж кинонд одоо нэг яригдах юм баста байдаг шүү дээ. Хүмүүс нэг юм тэгж үздэг шүү дээ. Хин ингичгүй ингичгүй яасан бэ гэж. Гар буурын бодолд өгдөг шүү дээ. Тийм тийм тийм. Гүүг тэгтээ тэр арай тэгэхэд тийм гэхэд Америкч одоо тэр зэрэг тэр сумыг бол ер нь бол үгүй хайрлаа гэж байхгүй шүү дээ. Тэдрүүлэн хэлж байна шүү дээ. Биш үү? Тэр за ингээ гар буу одоо чи хэдэн сумтай вэ? За нэг 10 12 уу? Гүүг тэгэл юунаас эхлэх 18-аас эхлэх ямар буунаас сонсох? Буунаас эхлэх. Стандарт буу бол 12 л үү? 12. Тэр баг ингээд бүт өдөрч ингээд тэргээр бодоо авчдаг шүү. Цэнгэлэхгүй. Тэг магтин хийхгүй юу? Солихгүй юу? Тэгэд идэг ш тэр John Wick мэгч одоо тэр бүх хэр нь хэдтэй амт буудаад байна бүү мэд ш тэ. Тэ чигтэй бас ингээ солиод идэв шүү бас ингээ солиод идэв шүү. Солилтоо солихоос аргагүй л дээ чинь 100-аад амт таалаад байгаа юм чинь. Тэ солилтоо тий. Гэтэл хамгийн амар тэр яг гар буу л хийж ш гэж байгаа юм. Тэ 100-аад амт алахар ч тэр ч одоо 10 магазин тавина гэсэн үг зү дөрөө хийж. Уу яг замаасаа болоод ингээ тэр чинь кино шиг байна замаасаа болоод кино тоглоом шиг л нөгөө. Үгс үнийхээ авч байгаа болдгийг яваад ш тэ. Гэтэ ер нь бол гар бууч яг чигтэр бол тийм хол байгаа хүн байг мөд гэж орно чирж байхгүй юм л шүү дээ. А тийм. Та одоо тэр кино минь тоглохдоо буудлагын сургалт муулт хийнэ үү? Би нэ тусгаар нэг хүмүүс нь ирнэ шүү дээ. Тэр ангиас хүмүүс ирж байгаа сургалт муулт нь орно. Би ч юм уу тэгээд барьж байгаа юм бүгдийг зааж өгч. Би ч одоо батлахыг зүрэй баттаар хэлээд 100 м-ийн зад хуягч чи зүрэй зүгээс гүйлгээд яваа гэж юмдахгүй батаараа. Би ч анахгүй л хаалта. Угаасаа буу барьж байгаа. Заавал энэ дээр хуягаах юм байна. Гүүгөө ээлж нүдч байгаа. Өөр бүрч гүүгөө ээлж нүдч байгаа. Аа. Гүүгөө буун дээр хуягаа гүйлгэдэг тах. Энэ нэр хитцүү дайтаа хүн бэ хуягаа дээр. Гэтэл энийгээ сонгоод идэх юм шүү дээ. Тэр их чагаас хаалгаа бичлэг авч орж ирсний мөлхөө явчихлаа. Энэ үдцэн га шүү тий. Гэтэ юу шүү? Манай хуягаа чинь манай энэ баачи ялтын продюсер хүн шүү дээ. Тийм сайн. Том хүн шүү дээ. Босс юм биш үү? Том. Том айдаг босоо юм. Том хүн шүү а? Буцаар загнаа. Хамгийн их юм чи. Аа цагаас өгцөн байна. Цаг чи цагийн өмнө ирсэн байх хэрэгтэй байсан гэдэг хэлсэн. Аа гэхдээ продюсер гэдэг хүн чинь ерөөсөө нэрлэл том продюсер том нэртэй байхгүй. Аа тинэс тэрс бол тэгэл жоох дүгэл байгаа шүү. За таард хэд яах юм. За бат шигийг биш. Гэхдээ ер нь бол танаас продюсер гэж ямаа юм байна. Танаа продюсер чи өөрөө продюсер. Чи өөрөө. Аа тий. А өмнөх үеийн кинонд төр хүмүүс байсан нөгөө. Оо, энэ шинэ жилийнх нь таартараа хотын хамгийн гоё таарт. Таарт ба хэрэг гэдэг. За аваарай. Зөв гоё шинэ жил юмуд гацууртай гэнэ очив. Энэ нөгөө шинэ жил болох гэж байгаа. Нэгдүгээр гарахдаа шинэ жил болцсон байна. Тэ? Гэтэ энэ яг шинэ жил болох гэж байгаа болохоо. Тэ хэлдэг юм бэ батшиг. Гоё байж байгаа. Би гоё энэ маршмалофт энэ амиг гоё юм лээ. Улаанбаатартай хамгийн амттай таарт. Нэр нь гоё шүү. Хөш, нэр нь гэсэн продюсер гэснээр таад бол яг кино болонгод продюсер өвнөөс гарахгүй үстэй юм. Хөш, продюсер хамаагүй шүү дээ. Бодис туу амаг. Харин тийм болоход хамаагүй байх. Тэр чинь л гэдэг. Цаавай. Хоорой ч цаавай. Цаавай. Чи өөрөөсөө туу амаг үү? Харин туу амаг байхгүй. Зүгээр бодис нэрчсэх байхгүй жаас. Үгнийхээ цаана үг мүг асуулт асуултынхаа цаана нэг юм тийм нэг юм аргагүй насны юм байх шүү, тийм үү? Байна, байна. Тэгээ нас түшээ нас намаг уулцгад л юм биш. 17 жилийн өмнө танилцгад л юм биш. Гайхалтай юм аа. Энд тийм аргуу юм тонтой толгоонд ус их юм бодлож явдаг байл гэдэг ус. Баа. Тэ. Хоос зүг зүг хоос усаа юм жоох. Хотон дэр гоо. Бас гой ажилддаг бахатай ингээд. Бас ажилддаг байж ч ус тэ. Чөлөө тэмцтэй энэ төр тэ. Тарг мэрэг нэг. Хаардар бодлоо. Иргэж мэрэгэл энэ төр. Зүг зүг хараар бодлоо чи компьютер том артай болсон том байдаг ус тэ. Тийм биш тийм ээ. Гүтэл гоо болоо. Компьютер нэг хаттай түүмэд аа чи бас удаан ажилладаг шүү дээ. Тэр чинь биш үсттэй. Гүй гүй чи зүгээр хараа бодоод. Чи ингэ хамгийн одон хаарт хийгээд байвал чи томрох уу зүгээр хараар боддоо. Томрно шүү дээ. Томрно үсттэй. Тэгээ тэгэл бодохгүй. Тэр сайн стайл амар л дээ. Продюсер туу хамаг өгсгөө. Туу хамаг. Юу хамаг шүү дээ. Дээс хамаг шүү дээ. Найвч ч юм. Найвч ч юм шүү дээ. Найвч л хамаг шүү. Найвч ч юм шүү дээ. Тэгвэл найруулагчид хамгийн амар загнуулжсэн одоо энэ замчэл чи юу вэ? Алууд шүү дээ. Яг алууд шүү. Би зөндөө сонсож байж байгаа. Нэгтэнгээ сонсох. Газар дөрөв таа уул шүү дээ. Ган нүг чи чамаг одоо яа юу гэж үсэн. Зүгээр ална. Гэхдээ тэгэл хараалын дээдэр л хамгийн хилж болох тэгэл хамгийн дээд хараа. Хамгийн дээд. Мэдж болох бүх хараагаа гэмэ гэл тэр. Би яг ингэдэ үгчлэх гээд байхгүй байна. Тэгэл хэлж юм хар ухчихсан хар хөөрэж юу гэх гэдэг. Гүүг гой шүү.
Юу гайгээд гар номшгүй. Хүүрүүд ихгүй. Хүүрүүд баг магтчих гэсэн үг шүү чамаа. Нэр дээр би сонсчихсон. Алдчих юм бэлээ. Тэ ардж үжчихсэн байна уу? Гавьят байна уу? Нэр ямаш бодлоо ихгүй юм тэ. Олон олон зарилсан үе сонсчихсан дээсэн тэгэл явж очин доо. Үгүй үгүй би харжсэн шүү дээ. Тэ би сонсчихсон бэлээ тэ. Найрагчуудын төд нэр нэр. Яг нөгөө манай найрагчд болохоор нэг юм одоо манай продакшны зулаагаар найрагч гэдэг байхгүй. Тэд нар болохоор олон өмнө хэлэхгүй. Мэдээж ингээд жүжигсээд арай болохгүй яши тамхилын мэмхлий гэж байгаа. Тамхилж байгаа гэж арай ойлгуулж ойлгуулж хэл дагуулж явж байгаа. Тэ. А бусын найрагчуд бас пержон найрагчуд байгаа шүү дээ. Жогоо пержон дэндсэн тэ бас нэг тэрнгээр ганц өрөөг алдсан. Аа пста таа нэг юм найрагчийг тоглоол нэг олигтэй кино хийгээ гэж тэ. Үтүүс мэдсэн шүү дээ. Тэр гоо байга байга юм чинь нэг пержонтой гараад байгаа шүү. Тэр олон дунд бол байгаа шүү. Олон дунд олигтой олигтой нэг богино инженерийн кино хийгээгүйсэн нэг том юм санал бодолтой наа тийм гэмбэр мэлвэртэй нэг юм те бас нэг юм гээд сууж бодсон. Хин блэ гэж хармаар хүн байдаг шүү. Хин блэ. Амар пержонт. Энэ өнцгийг эндээс тэр гэж байсан. Би зүгээр л гэлээ тавиал гэл авчихын зүгээр. Пержонт аль тэр юм гэрч тэгэл. Хүн тусгадаа загинж баста баста гарна загинж өгнө. Тэгээ одоо юу хэрсэн гайг болсон. Дээр үйлдэл. Хэрсэн дээр гайг болсон. Энэ тэгээд тэр шоколад байхгүй болоод хүмүүстэй аягүй дэвлгэр өвтгий хайцдаг болсон. Нэг юм. Пержвант өөрийгөө гайхуулдаг цаг нь өнгөрсөн юм шүү дээ. Магадгүй гоо мэдгүй бат би яаж мэдгүй тэрийг. Нөгөө ямар байдгаа л гээд сонсосон. Яг л жүжигчин байж байгаа кино тоглоод шүү дээ. Би найруулагч бол ялдаг. Хэрэгх. Хэрэг нь шүү дээ. Ялд шууд мэдлээ солино зүгээр. Чи одоо чинь готрохгүй яаж энэ мэдлээ солихгүй гэд. За би одоо ингээд яг ингээд тоглож байгаа нэг юм. За ингээд хоёр найзын ярил харилцааны сцен дээр тэгж байгаа би ингээд текстээ мартчихлаа заа. За одоо чи наа цаг надаа. Зэгна би найруулагч үүдэн шүү. Зин яг найруулагч. Найруулагч. Оо алдсаа би ч ямар ингээ айгаа харж байна. Эм мо цувтагач ирсэн мө хав тама бүдүү бацаа юм чи яах гэх вэ? Яг гай хүүрхэн зэг. Амар хүүрхэн зэг л юм шлаа чи. Ингээлж байгаа юм шиг. Ингээлж байгаа гоё тийм би тэгээ би найруулж болох чадахгүй гоо. Тийм би тийм би. Би ийм сайн. Гэхдээ ер нь найруулагч хүрийн загинддаг гэдэг юм хэлсэн. Бүгд хэлт юм элэ. Сая манаа нэг найз одоо бас загинал та том том найруулагчдод байгаа шүү дээ чи. Тэгээд өөрөө сэтгэл нийцэхгүй бол тэгээд загинал тэгээд сая манаа энэ манай одоо бидний найз кинонд ингээд явахгүй юу? Хоёр дахь удаа кинонд явж байгаа. Нилээн хэд хоног явлаа? Бараг 10 хоног явлаа. Тэгэл хөдөө хөр очил яг ингээд зураг авахгүй байл гэсэн чинь тэн ингээд уцсан дуурцыг нэг яг ингээд залхсан. Бүгд чимээгүй болоод яг зураг авалт нэг хэлсэн. Оо энэ ямар хар пед та уцсан ингээд гэдгсэн чинь энэ гай залхсан байна гэж байхгүй юу? Гахалт. Тэгээ тэрнээс болоод тэр юм пегэрэд дуудаж байгаа байхгүй юу? Гэр гахалт. Тэгээ хот буруултаа уцаа унтрах хэвэл та. Тэгвэл тий чи тэр хүний өөрийнх нь буруултаа. Гэхдээ чи уцаа унтрах гэдэг чи юусэн одоо ганцхан ингэ давтаад байна шүү дээ. Тий. Хойлоо гахалт. Тэгээ хойлоо гахалт. Үнэхээр гахалт. Тэр гахалт. Гэхдээ яварсан тэгээд нөгөө шокон дотлоо загнуулчаад өөрчлөж гүйдгэл юм бэл. А зариулах уу? Тий. Шууд шал өөрчлөж шал өөрчлөж гүйдчих юм бэл. Одоо нөгөө шинэ production кинонд дэр явж байгаа хөөе. Тэгээд ингэ жоохон мод дэлээд ирлээ гэж унтчихж байгаа шүү дээ. Жоохон унтах хэрэгтэй ингээд. Өмнө загнуулсан байгаа шүү дээ. Тэ. Талаах уугаа загнуулсан юм байна. Туслах шүү дээ. Жижигч юм биш үү? Туслах. Камераа зөөж байгаа шүү дээ. Кран өсөрцөн, энэ л өсөрцөн байгаа. Тэ ингээд явж байгаа. Бас таа, кран хураалдаа гэж заа гэж ийшээ гараад. Тэгээ хэл гүүж гүүж байгаа. Ийшээ байгаа шүү дээ. Тэгээ яг л хаш гогт го масаа гээд малм чи наа чи карач байгаа мөн гэдэг нэс нэгэл зөндөлгүй шүү дээ тэгээ дахиад өөр дахиад зайнуул нэс тэр нь тэрийг хараагүй ийш өөрө гүйж та ийш яваа гэж та гэдэг нэс шилж өгөх ёо харин би нөгөө тэр чинь л асуугаад байгаа хөхгүй нөгөө загнуулдаг амар загнуулж ирсэн ч гэхдээ ер нь бол бид нар нэг нэгэ бол бид нар гэж манахгүй шүү дээ тэг хайгаг нь хуяг зүгээр мөнгө өгөөч л гэж загнав өгөхгүй юм шүү дээ яа идэт Гүйчихвэр. Продюсер гэдэг нэр авахгүй ч продюсер ч бас өөр. Одоо танай эдэг продакшн ингээд тавлаа болсон гэсэн. Манай блог бас тавлаа авахгүй юм. Манайх тавлаа шүү дээ. Манай. Тэгээд ингээд продюсер чинь за продюсер чинь за чи продюсер шиг өөрөө болохоор болохгүй маань. Яг ингээд мөнгө өрдөг нэг чинь ингээд улаан цай гэдэг. Гацсан гэдэг юм чи яг уу. Тэр чинь зарахна машинаа. Тэр чинь найц чи тэр хүн. Дөрөв тоолоо солих. Хамаг юм чи шинэ товрол. Машин дөрөв удаа солицсон машин. Одоо ял баж ялтын хуцаа нэг дөрөв удаа машин солигдчих жоох. Нүтэн дээр шүү. Нот шүү. Нот нот. Нот. Гараас нот. Чэр. Тэвсэн нот шүү. Тэв би энийг ярих хэрэг хийж байгаа. Угас нот шүү. Дөрөв удаа солино гэдэг чинь. Үгүй ээ. Ээж нь бас хүүхдээс ингэ идэт байгаа юм ойлгох. За тэр пууц мууцыг бол утга алж гэнэ. Зөв зөв. Уйлдлаар сараа солиж байгаа. Тэв би гайхаад тэгээд чи. Тэг өөр гэхдээ
Гү тэгээ өөр ажил хиймэл хийгээд байна гэхээр бажи ядсан. Тэг би гарах. Яг ч өөр ингэ юм гарах. Юу юуч байхгүй тоо. Өөр бизнес мөнгө орж ирэх. Тэгээд орлог байхгүй. Тэгээд өнөөдөр хүртэл ингэ нэг ч удаа шилэн данс үзүүлээ. Тэд нэг орж ирсэн хэлэхгүй. Зүгээр байж байгаа. Аа нэг мөнгө хичлээ шүү. Тэр нэг хараа 380. Тэгээд л гэхдээ чи л шалгах байхаа тийм шалгана тийм шалгана шүү дээ шууд шалгах бид шалгахгүй бид царайн тийм хуурхаргуул байх байлаа шүү тийм царайн гүгү хамгийн тийм хуурхаргуул царайд үүж хамгийн хортой байдаг гэж одоо энд өнөөдөр бид тэр ингэдэг ирэхэд өнөөд ирэхгүй гэж болохгүйсэн шүү дээ мөлхөд ордож байгаа шүү дээ муус хуу яах вэ гэдэг аа тийм ер нь ингэж байх сууж байгаа юм биш байхгүй ямар ч хийх ажилгүй сууж байгаа юм та тэр бидний гаралтай Тэр хараа. Ямар ч хийгээш юм суучихгүй дараа. Хийх юм байхгүй дараа. Яг юу тэрэг шаргаа дутцсан гэх. Яг ямар ч юу ч байхгүй байхгүй. Тэг гайхаад байгаа хөх. Тэгэд ээж нь уурлаад байгаа байхгүй. Ээж нь намайг буруугаар ойлгосон. Тийм байх. Буруу. Тийм. Ээж нь намайг буруугаар ойлгосон. Би үнийг таныг л одоо юм мэдээд уугаал байх. Тэгээ муулаад байна. Баач яг муу юм байгаа үст. Тийм байх. Тэг дүү хүүгийн дандаа муулж чинь та харж гинөө. Би бол юм мэдээг байхгүй юу? Тэг би зээлэр маш авсан шүү дээ. Гэ дөрөв удаа зээлэр маш авчихсан юм дий. Тий, одоо энэ тэгээг өгөө. Гүүгүү айж. Ээж мэж тэнаа муулцсан байхгүй. Тэр хамгийн муухан тий. Тэг нэг өдөр шалгалт ормоор юм шүү дээ. Аа тий шалгалт орохгүй гэсэн. Орохгүй гэсэн. Дансаа сольчихсон ч юм уу. Ами хаалцсан ч юм уу. Ами бүгд. Тас болохгүй байна ч үлээ. Дас болохгүй би гайхаад байгаа. Нууц үг нь мартчихлаа ч гэдэг. Нууц үг нь мартлаа. Шинэ 12-оос шилжүүлээ гэх. Тэр 12-оос шилжүүлээ. Тэр нь одоо 5 6 зорлоо шүү дээ. Тий. За юу өөрч манах гоё юм юу вэ? За манай эхнээсээ бэлгөө өгч эхэлнэ. Гурлан яриад төдөөсөө шүү. За ингээд нэг гоо цэник мэдээж бид нар нөгөө амдэрлаа альва ямар нэгэн зүйлээ цэнийг авч явах хэрэгтэй. Ялангуяа бидний бие өөрөө цэнгэлж явах хэрэгтэй. Тийм учраас энэ хунчиртай цэник бүтээгдэхүүний дэжээс ингээд зүйлэг болгож байна. Тэгээ манай манс хүнсийн чи энийг ингээд амар сайн ингээд уугаад хэглээд ах юм бол биш тээ нөгөө нэг нууцын зэрэгдэх юм уу биш тээ за тийм ээ тань анинаро тэр батал байна гэсэн тэргүй тийм баг гарганаа гэсэн үг юм аа гэтээ яг их чиг байсан юм биш баг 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 яг өмнөө л өстой багхгүй өстой багхгүй их чиг л өстой баг гандаа жоох юм уу миний Тэгэхээр шууд асгийн дасаг хүн тий гэдэг хэлчихсэн шүү дээ. Уу сандарсан дээр тий гэдэг хэлчих дандаа жоох юм уу тийм үү тэгэл үйтинг тэгэл л чи тэгэл үйтинг заавал та балер тийм юм Тэр тийм үгүй наад зах нь тэгж байгаад нөгөө хин байна юм шүү дээ гангбегийн байна байна энд орж ирээд бажи юм асахаар оо тийм байсан юм хөөг гэсээр гол балраад гарсан шүү дээ гэхдээ би гасууд энэ та үйтгийн гэсэн чи сайд гэсэн шүү дээ одоо чи 30 гарсан одоо үйгийнхэн чи арай өөр шүү одоо жоохон баг руу орохгүй юу тэгэл баг руу л байгаа шүү дээ аа баг руу баг руу л байгаа шүү дээ үгүй гэхдээ актер баг маагүй шүү дээ тэр чинь зүгээр чавасны 2 нас мас те хоёрх нь уу те Тихээш хийтрүү. Найд зохно яриад байж тээ мянгар мэн тэнэг мэн. Гэхдээ найд зохноо яриад байгаа юм уу? Тий. А? Би төр юм. Яах тэгэл найз хүмүүсээ л ирч чинь. Аа. Тий. Тэр тоглос шүү. Син батараа, син батараа салчлаа. Өөч зүгээр найз хүмүүс гэж байгаа шүү дээ тий бас тий. Заавал энэ тань секс мэкс тийм дээ тухайн хэлцээ мэлцээ биш шүү дээ. Гэхдээ ер нь бол одоо уучи юу гэдэг нь найз зохно тол байгаа юм шүү дээ. Жад чи юу сүүлийн үед нэг чанар хөөдөг болчихо тоо өдөг болчихо. Баа баа тэр чи юу шүү? Зүгээр зүгээр л асуу. Одоо эрэхтэн чи ингээд насагхад бас юм. Аа аа. Одоо чанар руу чанар л чухал гээл. Чанартай л аль аль л байгаа шүү. Чанар ч байгаа тооч байгаа тэгээд. Шүн дүмдө 78 бич чаддаа юм уу? Өө тэгэл явна шүү дээ. 78 уу? Явна шүү дээ чинь. Гүгүй л үт. Сайн хүмүүс хас. Ий шаардах бол. Гүгүй гүгүй. Итгэхгүй бол гүгүй л. 78 аа. Гүгүй чи өдр болгоо юм байна жоох ш. Яз 7 хоногтой нэг удаа бас тийм явна шүү дээ. Юу 7 хоногт нэг удаа хийчих юм уу? Гүгүй чи баян гэж юм шүү. Гүгүй баян хэн дэрсэн заримдаа бас тэр чинь. Баян гэдэг өдөр 7-8 гэж ядахгүй шүү дээ. Жолгүй байдгийг тийм өдөр чи гэртээ өдөр чи амарч байгаа юм өрөөж байгаа амарч байгаа гэдэг шүү. Тийм байлаа. Сүүл үгээд чи бүр Гарнаа гарнаа. Сүүлдээ тийч шингэн гав байж та. Таныг л гэдэг юм байл гүдэ яхаа. Хөөе төрчин чи ихлэ тэгээ цац хонготож сүүлдээгээр бүр өнгөгүй бол. Ус гараад ихлээ сүүлдээ. Энэ одоо сүүлдээ яг тийм секс нэвтрүүлэг бол. Манайх чи баав шоу. Манайх чи баав шоу гэдэг юм дээ. За тэгээд бажи ялт чи санскрит дээр баав шоу гэж. Бажин бааваш ялт гэдэг нь шаваш. Сансрит төгөөч үлдэхгүй. Цаачаа юм аа чи. Сансрит бааваш аваад гэж байгаа шүү дээ. Чи тэрийг зөв ойлгохгүй. Үтсэн үтсэн юмудаа бид асуулт асууо гэж бодсон. Аа одоо асууж эхэлж байгаа. Асууж эхэлж байгаа байхгүй тий. Чи яг юу яаж ирэх хэрэг вэ? Юу? Тэр нь юу? Юу ирэх хэрэг вэ? Юу чи? Одоо сансрит яг юу асуугаад байгаа юм бэ? Одоо сая хэрэг вэ?
давгүй давгүй. Тий. Би ч бас яваа босчоо юу гэж. Энэ ч бас босчоо юу гэдэг. Босхгүй яах юм бэ гэж тийм босоод байдаг босно үстэй. Тийм яваад. Босчих чинь 7-8 орно үстэй. Тийм ч тийм босхгүй ямар. Босхгүй ч ихэд хэлтер нь шүү дээ. Зарим ч одоо босхгүй насан дээр очсон байна гэсэн шүү. Оо ч үхэлд олохгүй болохгүй. Миний дотор тандрал яваад байгаа юм тийм. Чанар дээр ороогүй байгаа юм тийм. Яван дээр тэгээд 40 гаруй тэгээд чанартай тэг 2. За болио шүндөө бол 3 максимум шүү дээ. Гэхдээ тэний дараа бол яг нэлээ өвч юмдөө бүр бүр магаш. Тэгээд чихэн тийм санаарах байх гэж. Айгүй юу. Ер нь бас нэг арх ууц юм шиг яваа хэвтэх байх хэрэг. Чи чи оройн үзээд шүн үдэ morning sex жаг мянгаш шүү дээ өглөөний үүрээ. Энэ 3 хийхдээ дараа бол ер нь ямар ч юм бол 3 хүртэл бол хэвтэнэ. Ват юм дээ. Чи яаж шүү дээ. Тэний дараа бол ер нь шээгэд ч хөдөлтөө. Хасаал өчхөн. Хосоо өчхөн. Хүчтэй. Хосоо нуулаа ялгал юм байгаа шүү дээ. Задуулц задуулц юм шиг л энэ чиргэл байж байгаа шүү дээ. Нэг их хүрхэд өгдөлөө. Тэгээ жоохон хаунтай болчихсон юм. Хавдчихлаа. Дүсэхний ой юм жоохон өргөдөг ёо юм. Ёо. Тэр юм биш үү? Ер нь жоохон хэцүү хэцүү. Таних тэгжрэв чи нөгөө үеийн чи бас бомбасл юм багх. Ер нь болоо тий. Одоо ер нь тэр чинь тэгээд юу шүн их юм бол аль аль талтаа л хэцүү байгаа шүү дээ. Хамтаа тэр 3 болт хэвцэн дээ шүү дээ. Нөөдөхөөгөл. Ойлоо яа гэж хөөх гэдэг нь нөөдөхөөгөл. Бааш бааш. Йоо бүр хэсэгсэн ч аяр. Бабас дүү нарчлаа. Йоо. Тэний хүүштэй энэ дээ. Хойгоо утгаар дурчсан. Эйгөө. Хойгоо утгаар би гайхаад. Энэ чинь бүр хэцүү болж шнь. Чи ягаад ирэв? Ахаа ирсэн юм байна. Мэри ч ус гайгүй. Нимэгэд энэ чинь үсэрлээ дишнээ дээ. Тий. Энэ чинь бүр яваад. Босоо. Хамтастаа. Ноо цог тудаад байгаа чи. Сүхдэг юм уу? Лав суудын таван ч дараагүй үс. Мисгүй дээ жичиндээ юм уу? Эсвэл мэдхгүй одоо толгойдоо шууд гом гэж ойлгох уу? За одоо нээж нэг үс нээж нэг үс авалсан. Нээж нэг үс хаад болохгүй юу? Нэг юм бүр гутгах шитгээр байна. Энэ үнэ. За чи бомбыг цаваа мэдсэн байх. Та юу нэг нэвтрүүлэг хийж явахдаа ирж таны загнана уу гэсэн чинь. Манай энэ одоо энэ оператор. Заа мэд. Муха аахгүй тийм. За бажигалт ивент физиум бол энэ зүгээс маань ингчэндээ хүрэлцэн ирсэн баярлаа. Тэгээд уран бүтээлийн өндөр амжилт хүсье гэдэг жүжигчин хүнд нөгөө энэ нөгөө шейк мэг жимсний юм одоо миксер цайг үлээ. А? Бомгоор модогдоод байна. Тийм. Хэрэгжихэд тустай гэдэг ойши брэнд энэ холчиг биш тийм. Их алдгүй юм аа би 2 өдрийн өмнө нэг авчихсан шүү дээ. Чим хийж яад авцгаа. Яг тэ шинэ жилээр хүнд хөдөлгөх гэж байна. Тэ мэдэхгүй байна. Гүй юу ч юм хөдөлгөх ч одоо. Хөдөлгөх л даа. Хоёроо, хоёроо. Тэ ямар гоё ш, хоёроо бас. Гүй юу нэг нь ядчих тэ нэг юуныхаа нэг найздаг. Шинэ жилээр гоё юуныхаа өмнөс гоё захирал хүмүүс байдаг гоё. Юуныхаа. Гоё юунд студигаа хүмүүс гоё бэлэг болгоод өччих гоё юм шүү. А бид ч тусдаа нэг очтлаа болохоор. Маш нэг гоё жил болгоо шинэ жил өнгөтэй эсвэл шинэ жилийн гараас аялцдаг юм шиг. Өө бүүнэр. Хамтдаа ичих. Аа, наач гоё. Хэд ч жилдээ альж байгаа гинэ? 3 жилдээ альж байгаа. 3 жилдээ альж байгаа. 3 жилдээ альж байгаа ганцаараа хаяг. Тавлахнаа альж байгаа зү, тэ? Тэг, тавлахнаа. Тавсан чи. Аа, за. Наач яста. Бачи, манай нэг хүнээ хэлцэг яг 3 жилдээ. Бачи, за яа, за. Яг гоё зү юм гэлээ. За, бачи. 5 ихтэй хүн. Хаашаа хаашаа хэлсэн бэ? Гоо, ихтэй 4 ихтэй байр дэж шүү дээ. Дөрүлөө байсан юм чинь. Тий. За, 4 ихтэй хаашаа хэлсэн гэдэг. За, эхлээд Туркийн Анталь. Аа? Туркийн Анталь. Аа, за. За. Түүх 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 түүх
А? Вьетнам. За, бүр, за, бүр цодор бол. Хямдхныг чилэх үү, тэ? Тэмээт. Биш би нөгөө төлөв. Тэмээт их даваа юм шүү. Тэ нөгөө төлөв. Тэ яг юу юм? Дөрөв ихтэй. Чи бод хоёр. Дөрөв ихтэй. За, чи бод баажи яалал хойгаа. Хоёр дүгүй аялаа шээ, аваад аялаа шээ бит тав. Аа. Алах уу? Ихгүй аялал болох байхаа л гэж. Аа. Аялж үзэг байгаа байхгүй. Аа. Тэгээ тайдас юм авах гээд шүү. Тэмээт. Гоё байсан. Гоё гоё, гоё байсан. Бүх юм гоё юм аа. Бүх юм. Бүх юм нь гоё хэмтгэл юм байлаа Вьетнам. Тэр нь ч их юм байна. Тийм. Өөс юм байна. Тэр бамбарын үзэг үү? Яа, тэгтээ дөрвөн ирэхгүй. Божинод наа. Жил болгон. Ямар ч манай тий чи дуртай бол муухай байсан бол хоёр төчөөс аялах болчихдог байхгүй. Үнэхээр гоё дуртай гоёгоо болохоор манай жүжигч ямарц нэрийн лээд яхаа жүжигч. Тав удаа зочдлын орон дээрээ бол 3 хоног ханаагүй. Тэр дөгчөгөөд онцсон байли энэ орлогоо дөгчөгөөд дандаа юу? Дандаа тасар тасар онцсон. Орон яг 3 хоног цэвэрхэ. Тэр буудлын зөөгч гайхт байсан. Энэ онцдгүй бах таа гэд. Уугаал тасарчих. Тэг үгүй ээ агтал шоу утлууд тэр дуусахж байгаа гэж. Оо дуус ойлгомжтой шүү. Залуу хүмүүс явж байгаа. Тэгэл тэр чинь тэгэл хамтлагаараа явж байгаа. Тэгэл шоу хамаагүй. Баар маар тэгэл хүн залуу ямар ч хамаагүй. А тийм ээ. Уус айл зугаал. Айл зугаал нас ямар ч хамаагүй. Би тавд явах юм бол ална. Алах уу хоо тална. Гэтэ хуйгаас хуйгаас хамгийн түрүүнд холдод түрүүл явчихна. Тийм ээ. Хуйгаас гацаа сарах үүсэл. Та тэгэл алах юм бол тэгэл гуравт итгэл юм биш үү те. Бамбагаал. Би бол ерөөсөө би бол ерөөсөө гараа зүгтчихнэ. Тэгэл хуйгаа нэг гуравт гутал гараа зүгтчихнэ. Яа тийх хэцүү дардлаад гэдэг юм. Аа, салавчлаа юм шиг. Тэгш. Юу яана? За одоо за тийм болог уу. Тэгээ болог уу. Тэгээ яг хамгийн гоё мөчний юу вэ? Тэр аяллаа. Я тав ихтэй хүний. Хамгийн аач. Тэгэл арх. Я таван бие хараад байж гэхдээ хэцээ. Байж шүү дээ. Тэр чинь тэгэл 70 хэрэг дэр гоё дундаа нэг юм тавьчихсан гоё. Одлоо одлоо юм яриад амьдрах уугаа яриад суучих шүү. Хаа. Ирээдүйн зорилго морилгоо яриа суучих. 10 жил ярьсан баг шүү дээ. Тэрийг бол ер нь. Ирээдүйн зорилго морилгоо. Тэр аялын хамгийн гоё мөмөмөмөмөө. Өөр орондоо ч нэг шүү дээ. Би тавчсан. Тэгээд тэр чинь ингэ шүү дээ. Гоё ингээд чинь ингээд нөгөө зорилгоо ярина, ирээдүйн мөрөөдлөө ярина гэдээ яаж юм. Тэр чинь нөгөө эн чинь яг энэ хавцаа явж байгаа хөөхгүй. А ингээд ирэхээр ёо я тийш явъя, тийш орё морё гэдэг. Өмнөд харж ирдэг шүү дээ. Тэр санаачлага чи Витанд ирсэн баг шүү дээ. Гөх, зориос нь явдаг л өөрөө дээ. Тэр санаачлага хинээс ирдэг юм бэлээ. Ингээд бэлээ. Ирэхдээ ирэхдээ үндэ хайртай гэж ярьдаг шүү дээ. Юу нү үй үй хүн гэдэг яг нэг яг тэр нэг гэр бүлийн амьдрал одоо гэдэг өдрөл бол бид нар байт амьдрал шүү дээ. Ажил, гэр ингээд бүх юм чи хамт байгаа шүү дээ. Яг нэг ихтэй ч өдрөө. Яг гадаад мадад яхуу явж нэг гэж нэг сар ч юм уу нэг өөр өчнө гэж нэг тавуулах нь байж байгаа. Бактери бүр яг дуртай байдаг хөөхтэй. Тэр бүр ингээд үнэн гэсэн ингээд бид нар ингээд хамтгаараа бид зур нуух гуллаарч байгаа юм биш үнэн л жах гол нуух гуллаарч байгаа яг үгүй үнэн л жах байхгүй нөгөөөр байж байгаа тэгэл за зөвөр одоо гадаа тоглолттой молтой гэдэг чинь яаст гоётэй гэж яг үр яг нүрэг гоё байхгүй гэж байна ингээд хамтдаа яг ирчүү дээрээ тэ ингээд дөрөв ихтэй нэг буудалд байгаа хамт гоё юм га шоуд аа бид чинь ингээд өвчнөө юм болно шүү дээ зөвхөн шоуд цингэл тэгэл дураараад чинь яг уянаас алдарсан банк шиг явж байгаа шүү дээ дөрөв баг гэж тэ тэг юм үзэн гоё дөрүлийн нөгөө ихтэй үний нөгөө ингээд хамтдаа гоё ингээд чинь саяас нөгөө нэг одоо ямар дуу их үу дараагийнхаа дууны санаа манаа тэ яг ганцхан уран бүтээл юм болж байгаа байхгүй тийм шүү дээ яг ямар гоё юм ямар ухаа шин шин цомгоо хийх үү тэ Я тэр ирээд байгаа юм байна. За тий. Миний дүүст гоё ярьсан юм чи гоё. Хоол брэнд гоё юм байна. За баярлалаа. Бүх тагш амар их билүү. Хоол брэнд. Өнөөдөр өөрөө гоё халагад идээр миний дүү. За. Энэ өдөр 15 минут жигнэл хэдэн. За тий. Тэгээд 20 минут жигчихгүй дөө миний дүү. Хятад хоолны амт. Хүлээж байгаа да. Тэгээд тэгээд дээр чинь мэдээж бас нөгөө час гээд манай 10 үн чинь. Юбер байгаа ш. Юбер байгаа юм аа. Тэгээд юбер. Юу юбер час оч нэг юм штэ 10 үн. 10 үн чинь бүтэхгүй. Аа баярлалаа. 10 үн чинь сараа их юм өгдөг юм биш. Өнөөдөр чамдар яваг тал бэлэн байхгүй болчиход байна. Тэгээд он гарцсан. Оос очноос ашиглах гэдэг. Аа тийм ээ. Муугаа тийм бүсэн дээр айгуу муугаа тийм их юм аа тэгээд. Тэгээд энэ нөгөө мэдээч нөгөө хүн олдохгүй хагаар наваад ууцсан үнэн үнэн гэх юм. Үгүй үгүй. Инг чинь бүр яг оруулаа гэж ярьсан. Инг чинь айгуу тийм гоё одоо бас. Аа. Одоо яг одоо энэ жилээс гарч ирж байгаа. Энд чич одоо яг энэ жил гарч иж штэ 12 оноос шүү бүтээлгээд 24 оноос гарч иж байгаа байхгүй. Тэгээ гарч иж байгаа гэдэг нь 220 дэх зочин болж байгаа юм байна. Улаан Батар хотын хамгийн амттай татвар байх тийм байна. Тэгээ манай гоё. Миний дүр юу вэ? Бүгдийг авдаа байх уу? Сүмсэн агуул аваад тэр улаан Батар. Зүгэн дэж боломжтой байвал. За тэгээд Бажи Ялтын ивент тэтгэгч М банк эрүүл санхүүгийн аяллыг хамтаа эхлүүлээгээд 2024 онд М-нэтүүдэн санхүүгийн эрүүл мэндийг дэмжихийг зорддог. Яг одооноос хадгаламжаа нэгэд эрүүл санхүүгийн аяллаа эхлүүлээрэ гэж уриалмаар байна. Нэг зилдлээс дэш хугацаатаа хадгаламж нээх юм бол та basic card-аа зурсан гүйлгээ болгосон 2 хүрлэх хувийн буцаа олголтыг авах боломжтой байгаа шүү гэдэг. Дулахад та бүхэн M банкны талаарх мэдээлэлүүдийг M банкны сошиал хуудас болон M
community Facebook group-ээс та аваарай гэж хэлмээр байна. За мэдээж PCMall бажи алтын хамгийн анхны спонсорууд нэг. Юу нэг манай Монс одоо энэ бүгд юу бид бүгд 10 үндэс бүгд анхны спонсор тоггүй PCMall гэдэг. Одоо бол бид танд 3 жил ажиллаж байгаа. Тэгээ PCMall бол угсаа цахилгаан бараа нэгтлгүүр хамгийн хөргөн сонголттой. Тэгээд бас давхар нөгөө Dyson гэдэг брендийн бас нэг юм шиг. Бид түрүүсэн Dyson бол бүсгүүчүүд охид бүсгүүчүүдийн бол ер нь мөрөөдлийн бас бүтээгдэхүүн байдаг шүү. Тэр тусмаа тэр үсээс юм суул тэ. Тэр та бүхэн хэр их нэртэй юм найз зөхөндөө ч юм уу тэ. Нэг бүсгүүд хайртай бол тэр билгийг өгчөд ер нь тэгэл тэр бас мөрөөдлийнх нь нэг гой билгүүдийн нэг шүү гэдгийг бас хэлмээр байна. За ингээд инхчэндээ урилгын хүлээж авч хүлээж ирсэн баярлалаа. 2024 он танаа Эдик продакшны хувьд амжилт ол дүүрэн тэ. Уран бүтээлүүдний үзэгчдийн таашаалд нийцсэн тэм жил болох болтугай. Илүү олон гой кинонуудыг бидний хүтдэл болгосоо хүсэж өрөө. За баярлалаа. Тэ. Тэгээ гоё гоё юм аа сайн хэрэг юм лээ. Тэгээ бас нөгөө нэг одоо танигдчих хэлж байгаа юм шиг. Шинэ жилийн аяллаа удахгүй гарах гэж байгаа юм байна шүү дээ. Та тав энэ жил хаашаа хэлнэ гэдэг юм нэ дөө. Энэ бол гарцсан байна шүү. Гарцсан гарцсан. Хаашаа гарч байгаа юм нэ дөө. Хайнаа явах гэж байгаа. Аа тав л хайнаа. Хай. Тоолохнаа. Тоолохнаа. Гоё. Тэгээ тоолоо явж магадгүй энэ жил болдгоо тэгээд. Та тав ихтэй явж байгаа л гэсэн юм гэж асууж байгаа байхгүй тийм. Тэгэхдээ явандаа тэгээд явах. Өөстө гоё юм байна. Явах байлгүй. Жил болгон тоолохнаа. Тэг чил болгон бид нэг тавлаа нэг явж үтчих юмсан. Тэст гоё юм. Тэгэхээр өнөөдөр бас ингчэндээ баярлалаа. Бид нар улыг авч бас уралцаж ирж бас тийм. Бас нэг тийм сорьхтгүй ч гэсэн бас хөөх дугаар бас оч. Гүү. Энэ бас яг зүгээр хөтэй нэг. Яг бас тэгээд миний зүгээр зүгээр ямар амар. Гэвч тэгтээ гоё. Олон хийлгээ сурцсан үн дээ. Угаас гоё гоё. Гэтэ би бол ингчэндээ бас бид нар ч нэг залуу үеийнх нэг бас тийм. Манай ингчэн бол мундаг байхгүй. Эдний үеийнх чи Одоо чи хараа амин хөдөлмөр сар ус байгаа хгүй. 5 жил эдгээр энэ хугацаанд 5 жилийн хугацаанд 9 кино өөрөө 9 том кино бүтээл хийсэн байгаа хгүй тий. Энд чи өөрөө тэгээд тэр Марта гэдэг киномыг бол яг үнэхээр хүмүүс маш их үлдсэн шүү дээ. Тэгэхээр бол бас нөгөө одоо залуучуудыг ягддаг тайц одоо тэгээд дунд чинь биш шүү дээ. Дунд биш шүү дээ бол бас яг мундаг явж байгаа шүү дээ. Маргаан. Тий, тэгээд ийм гоё залуучууд бас оролцоод манай зүйлийг бас хүлээд тий. Бас орж байгаад маш их баяртай байна. За. Бажиналт энэ дугаарыг нөрөөд өндөрлөж чинь дараагийн 7 өдрийн энэ цагт хэрэг үйлслээ баяртай. Хоёгээ гээч уучлаарай. Thank you.